Энэ жил нэрэ Бажил энэ лог маань эм банктай хамтарч ажилладаг. Тэгээ эм банкны үйл ажиллагаа маань энэ жил ихэссэн. Тэгээ дөнгөж сайхан бол Монгол улсаас зохион байгуулалт өнгөрсөн Азийн авах шалралцсан төлөвөнд орж гурцсан шатны эрхийн төлөөх тоглолтод эм банк маань хамтарч ажиллаад Монгол улсын шигшээ баг маань дараагийн шатнд шалгарсан. Тийм. Бас нэлээд голлох үүргийг гүйцэтгэсэн ивент гэжтэй нэг. Тэгвэл Монголын сагсан бөмбөг, олон улсын сагсан бөмбөг гэж хөрмөрөөс Монголын сагсан бөмбөгтэй тед Танангард багтай хамтарч ажилласнаар энэ жилээс эхлээд эм гард гэдэг нэртэйгээр. А тийм үү? Тийм. Монголын сагсан бөмбөгт. Миний найз чинь ерөнхий менежер нь тий. Тий, баярлалаа. Тий, найздаа баяр хүргэе. Тэгээд ер нь тий, одоо тэгээд эм гард баг маань аль биесээр өнгө төрхөө өөрчилж энэ жилээс эхлээд өмсгөл бүх брендингээ өөрчлөөд шинэ үеийн эм банк болон гард баг хамтран хүчээ зүтгэж Монголын сагсан бөмбөгийн хамтрлыг дараагийн түвшинд гаргах цаг нь болж байгаа гэж. Тэгээд хамтран ажиллаж байгаа эм банктай баярлалаа. За тэгээд манайхан нөгөө ер нь хүмүүс чинь хоёр угаалаа. Тэгээд бажи ер нь эм банкын байгаа газараасаа татаад утсан дээрээ суулгаад өөр юм болгоч болно гэдэг ойлгож байгаа те. Салбаргүй дижитал нео банк. Тэр би хамгийн эхний дугаараас чамд нөгөө ихэд л ойлгоцсон байсан л да. Тэгээд би ч нэг чамд бас жоохон тийм итгэлтэй юм аягүй сайн тийм шүү дээ. Та манайхан энэ нөгөө угаасаа нөгөө хоёр угаалдаг хүмүүсүүд iPhone-ийн хэрэглэгчдэр, Android-ийн хэрэглэгчдэр гэдэг тий. Тэгээд Android-ийнхний хувьд бол хамгийн супер, хамгийн тасархай утсууд угаасаа л одоо ер нь A бол S series утсууд гэдэг шүү дээ. Тэр тусмаа одоо манай PC Mall бол яг тэр S22 одоо энийг бол мэдэх бах Z Flip 4 гэдэг. Тэгээ Z Fold номер 3 нэстэй байгаа зү. Тэгээд нэг юм шиг нэг ингэ. За баярлаа. За тэгж ойлгож болно бас. Ууц мэдгүй юм бол юу мэдгүй яг тэгж ойлгож болно дээ. Тэгээд энэ бол Z Flip-ийг одоо авсаа ёо. Оо. Явсаа ёо. Нэ? Оо бас нэг сайн 7 хоног явчихсан чи хилдэ очиж. Тэгээ амархан юм. Солонгос гинэ хөөцснийх л та. Тэ. Z Flip утсыг авах юм бол бац 2 чивж 5-нд очно. А Z Fold 4 утсыг авах юм бол Watch 4 тэ Samsung Watch 4 гэдэг утсыг ирнэ. Тэгээд хамгийн гол нь мэдээж хэрэг биш л та. Цаг. Тэгээд PC Mall бол аль биесний бол Samsung-ийн бол борлуулж шүү. Тэгээд хамгийн хурдан юугаа шийдүүлээд юу гэдэг лээ? Зээлээ шийдүүлээд хамгийн хурдан шууд хүссэн газараа шууд тэр дор нь эдийн засгийн шууд тэр дор нь авч болох ер нь цөөхөн газрын нэг багш юм. Яг үнэ. Тийм болохоор PC Mall-аар очиж үзвэл бүгдээрээ Samsung худалдаа авцгаа гэж хэлмээр. Цаг нэрлээ. Монголын анхны необанк М-банк. За нэг удаа хүлээл гэсэн. Очмоо нэвлээ. Хүчлээрээ. Говьт. Говьт Монгол улсын говьт жүжигч бол 30 минут хүлээлэг. Одоо тооцоолын дугаар аваад очих болох уу? Тооцоолж 30 минут хүлээлэг. Говьтээс цаашаа төрийн зөвлөлтэй жүжигч болсон шүү. Тэ. Төрийн зөвлөлт рүү. За мөн дүүдээ. За уучлаарай. За. Бажилт логийн кинологийн дугаарын зочноор жүжигчин Батушка алдсаж байгаа. Тэгээд өөрөхийн хүлээ авч хүрэлцэн ирсэн. Баярлалаа. Баярлалаа. Өрсөнд баярлалаа. Хорвогийн хамгийн найс залуу Батушка гэж олноо таньдсан алдарсан. Ер нь Батушка найс шүү тэ. Тийм найс гай гэж хүмүүс хэлдэг. Энэ Батушка их цантаа гэж хэлж байгаа юм ер нь сонсохгүй тэ. Царийг нааш тэ. Ямар их цан байхгүй. Батушка гэдэг бүтэн нэр чинь. Баттулаг. Төмөр Батрын Баттулаг тэ. Баттулаг. Батушка гэдэг нэрийг хэн өгсөн? Юу соёл урлагийн сургуульд ороод манай ангийнхан л өгсөн шүү дээ тэ. Багийн найзууд мань бол тулгаа, батлаг, матлаг гэдэг үүс тэ. Суйст манай хоёр батлаг байсан. Нэг нь Ирлашка, нэг нь Намаг Батушка гэх. За баярлалаа. Тэгээс ойлголоо. Орос нэр байна л да. Нэг нь Ирлаш, нөгөө нь Антошка, энд Батушка гэдэг. Нөгөөч бас яг нэг Оростуу царайтай л да. Ирлаш чи тээ. Ирлаш удаан хаана нэг юм. Ирлаш одоо нөгөө киногоо хийгээл студи ажиллаулаад сайн нөгөө амьд ус амьдрагсад гээд нэг аимшигын сериал хийсэн шүү дээ. IPTV базар. Тэгээ одоо бас нэг айдс үргэхч гээд бас инээдний аимшиг хийж байгаа. Чи юунаас гарсан? Юу өөр амьдрал дээр чи найз суулгаа. Хэрэгтэй. Юу найзтай л холбоотой юм яг. За манай Батушка орж ийн. Тэгээд нөгөө ахаа хэлчихээ. Хүрлцэн ирсэнд баярлаа. За өрсөн. Үнэхээр зөч олцсон юм нэг. Аргагүй ирэхэд чамайг. Батушка маань за хоёрд уран бүтээл яолзоо мөг хэр вэ? Хоёрд ажил ер нь уран бүтээл хэр их вэ? Оо сая сүүлийн 3 сар киноны ажил гэж өстө үнэхээр завгүй лээ. Тэгээ кино маань одоо ер нь театруудаар гараад ер нь дуусах юм. Тэгээ одоо нөгөө гадаад байгаа монголчуудаа авч явах гал эхнээсээ солонгос руу явах гал оо найс ажилтай л бас гүйж. Монголд ер нь хэрэг үзв.
Оо, сайн утсан. Сайн утсан. Сайн утсан тий. Бас анхны уран бүтээл хийхэд хүмүүс маш сайхан хүлээж авч үзлээ. Үтсэн усуудын сэтгэл бол одоо нэрэ үнхээрийн өстой сайхан байла. Тийм би бажи бол угаасаа үздэг юм үзэн л гэж ярина. Би бол үздэг. Тэгэхээр үзэж амжааг нь яг IP TV-д орчгоор нь үзье гэж бодчих юм. Тийм. Тэгтээ зүгээр яг нөгөө нэг ингээд ам дамцсан яраа ингээд ам маркетинг гэж ярьдаг. Та бүхний хэлдгээр бол тэ хүн хоорондын ам маркетингээр бол үнэхээр сайлж илээ. Тийм үнэхээр одоо нөгөө одоо цагийн хамгийн шилдэг маркетинг чинь бол яг нөгөө цэвэр үтсэн хүмүүсийн сэтгэл ам дамцсан тэр л маркетинг чи яг үнэн маркетинг болоод байгаа юм. Тэгэхээр лахч байж тийхгүй. А энд бол өстой итгэх хэрэгтэй юм лээ. Гүү. Наа чи ямар хүн яг юу чи хойгийн хойгаа өгөөд гарч ихэд бол шал өөр юм ярина шүү дээ. Хой киног мухагийн мухагийн хой гэдэг юм. Наа чи хэрэнд бол итгэл боосон шүү. Тэгэхээр бас хүнээс шалтгаална зүг биз дээ. Хөө тэгхүү хүнээсээ шалтгаална. Хүн ямар хүлээлттэй болсон уу яасан тий. Тэгээд өөрөх нь амьдралын үзэл баримт таарах уу таахгүй гэдэг янз бүр. Гэтэ зүгээр нийтлэг мас ер нь 70 30 80 20-ийн зарчмаар л явна л да. Чи бол яг тэгж нэг хүн дээрээс нэгчилж тавж үзэх юм бол чи эцэж юм үзэхгүй байхгүй тий. Би нөгөө 20% байгаа үнийг л ирсэн л да. Наа чи үсэг кинонд сарвч гахаа угаал дугуул. Тий тэгэхээр нөгөө ам маркетинг буюу юугаар бол үзэгчдээс бол үнэлгээ сайн авсан юм байна. Тэгэхээр ямар ч үсэг баяр үргэн энэ бол нөгөө уран бүтээлч хүний хувьд хамгийн авах том шагналууд энийг үстэй тий үзэгчдээ магтаал. Одоо нөгөө жүжигчдийн мэрэлчил одоо яг ард түмэнд ил байдаг мэрэгжил тэгэд буруу явуулахгүй дандаа л зөв сайхан байх хэрэгтэй. Тэгэл анхныгаа кино гэсэн чинь бас ард түмэн сайхан хүлээж авсан. Яг асууж байгаа яг анх өөрийн гард чи сайхан гэдэг. Тийм аа. Одоо мага талигч гамбаа актер. Би санаж байгаа нугасаа нөгөө бидний жил гарны өмнө уулзаа тий. Ашиг кино хийж байгаа гэж тэр үстэй тий. Тий тий. Тий. Тэгсэн шүү. За зочлоо тайлна манай. За. За Батуршгийн юм маа өмнө орж ирээд нэг бүр үзээ суудсан шүү дээ. Тэ чи хэн байсан шүү дээ? Талигч. Талигчтай байхад. Талигчийн дугаар дээр орж ирээд Батушка бүр. Намаг баах атаклаа гэж тийм сууж байгаа. Тийм тийм тийм. Тий, тэгээд Батушка чи тэр үед яг нэр хамт хэвчихсэн шүү дээ. Тийм хоёр. За. Чи яас мяга хүлээгээ сууж байна. Би юм хондголж байна. Чи энэ хоёр хүлээгээ юм асууж явах хэрэгтэй. Аа за. Тийм. Хиттэй хүлээгээ. Тэ юм асаасай. Хиттэй хүлээгээ. Энэ жил хэд нас өдр хэд зурж байгаа лээ. Би яг одоо 38 настай. Гэхдээ заа хэлэх шаардлага байна. Оо асуу гал. Асуулт биш асуулт гэж. Асуу гал өөрөө шаардлага ч байна. Заа бол өөрийг олон юм заа төгш гэдэг. Чамх ч одоо тэгээд жоохон гэж бодож байна. Гэхдээ би ч тэгээд одоо надаж явж байгаа л та бас тий. Угаасаа одоо юу гинөө тий. Манай нөгөө клипэн дээр чинь та чинь гэдэг байдаг тий. Тий шүү дээ. Нэрээ яг нөгөө 90 туцаа яа тий. Аа. Ирээд буцаа хайр дээр нөгөө нөгөө гар. А тэрэн дээр манай ингээд гарав. А тийм үү. Идэнг ихэд чигээр. За. Баахан уран мөтел амжилттай басна гэдэг. Уран мөтел амжилттай. За баярлалаа. Тэр тэр клипэн дээр манай ангийнх нь үүр цайтал те. Тэ. Фантами мом үү? Фантами мом нөгөө бэлэттэй нөгөө баахан гараа. Тэ одоо тэр чинь одоо миний гар хүртэл одоо цохиж яваа. А тийм нөгөө тэр өмнөх дугаар дээр бас талигч ярьжүүлээ яаж лээ нөгөө ингээд яасан нөгөө трийг урлагийн үзэгдлээр өмнө үдүүлсэн байж байгаа яг дараа нэгсэн яг тэрнэр дахиад суудчих батшгаа яг тэгж шүнжэнгөө ажилласныг хадлаа хуушур өгсөн гэдэг нь үнэ. Тий. Хуушур кологоор жинхэнэ бөмбөгдсөн шүү дээ. Хуушур колоо тохирно л дээ. Тэгэл тэгэр болсон нь 2001 3 он блөө? 2 он блөө? 2 он шүү дээ. А тий энийг 2002 он хуушур л байгаа л даа гшөө. Хуушур колоо бол дээ. Колоо ч гэсэн өөртөө ховрын юм биш. Ойдод бол амар хол хансгийн зин. Одоо хуушур колоо муу бол юм уу? Одоо өнөөдөр тасархай болж байна тийм. Одоо Pepsi. Pepsi л тийм. Харин тийм. Одоо бол Pepsi дэге хуушур энэ гоё болов. Гоё гоё. Одоо ч гэж бид нар гэдгээд манай зурлаачуд энд орж ирээд заавал хуушур шүү дээ. Тэр нөхөр шүү дээ. Одоо тэр хамт байгаа нөхөр. Одоо бид эн чинь Монголын энэ дугаарыг хийж гэхдээ баг за энэ блог маань яваад 2 жил ахс болж шүү дээ. 7 хоног нэг орж шүү дээ. Яг зүйлдээ бид нар өнөөдөр гоож байгаа. Өнөөдөр анх удаа өөрөө бол. Их хоцон дохоо. Эдний хуушур гоё юм билүү дээ. Гоё гоё уд гоё. Гэтэ энэ бас гоё гоё байлаа гэх юм тест гэж. 2 жил те 7 хоног тутам нэг орж ирээд хуушур өгдөг юм гэж бас амтлаг хамт. Тэгэл үнэхээр ингэ. Тэгэ тэгнэ гэртээ чинь манай гэрийн хийдэг хамгийн цөөхөн хоол хийдэг хоол нь хуушур аа гэнэ. Тэгэхээр би хэллээ. Манай гэртээ хизээ хуушур ирсэн ч би яг үндэ санахгүй нэг лээ. Тэг. Гэтэ ер нь бол одоо ч гэсэн бид нар гээд хаяа нэг тасгаа нэг гоё хоол хуушур гараад ирэлт хэлээ. Тэг. Гоё. Эфиргээд орно юм. Бүр идэв санагдах хоол ялчихгүй юм шүү. Тэгээ хуушурны араас нэг гацтай юм ялчихгүй хийдтэй шүү. Пепси пепси пепси. За за тэр яг уу. За Батушка энэ киноноос өмнө ер нь уран бүтээл ямар ямар уран бүтээлд орсон. Ер нь уран бүтээл ер нь орцсож амжуу ер нь хаагур хэр оо түвэж авбаа гэж.
Оо яг оо тэгээд нөгөө би шинэ үед байж байгаа л тэ шинэ үеэс мөрөөдлийн театр болоод тэгээд мөрөөдлийн театрт одоо ингэ байж байгаа шүү дээ тий. Тэгээд завсар загаар нь бас ингэдэг бид нар чинь үетингийн болохоор бие биенийхээ нөгөө зав чөлөөг ойлгоод бас бие биенийг аюу дэмжин. Тэгээд дэлгэцийн уран бүтээлд бас чамгүй ажилласан тий. Тэгээд яг 2 жилийн өмнө эн чинь яг нөгөө 20 оны 4 сард зургийн авалт нь эхэлсэн. Тэгээд 2 сард яг карантин эхэлсэн үед цохол дээрээ суцгаад нэг сар хагас суцгаа. Тэгээд зургийн авалтаа 20 оны 4 сараас эхлээд намар дуусаад. Тэгээд уул нь 20 оныхаа намар нэ гэж хэлсэн чинь тэгээд короно явсаар хагаад тэгээд сайн нэсэл тээ. Яалтчгүй тэр нөгөө тэгтээ юу яач те яг тийм нөгөө хөл хорионы үеэр гэхээр ингээд хүн болгоны гертээ суугаад илүү ингээд уран бүтээл юм уу дээр фокус бүтэн төвлөрүүлчих. Тэгсэн. Тэгэхээр зохиол их сайтай гэсэн юм болов уу? Тий, зохиол дээр бид нар аюу ихсэн нухад суусан л да. Тий. Ер нь нөө одоо триллер жанр Монголд бас тэр болгон бас сайн хийхдээ дөнгөж л эхэлжсэн. Тийм учраас яг кино эхлэхэд л гэдэг тэр нөгөө жүжигчтэйгээ зохиолтойгоо кинотойгоо яг үзэж байгаа ус бол яг шунгаал орох хэрэгтэй. Би жанхнасаа бид нар тооцч хийсэн. Яг л тэр тооцоосноор болсон. Цохол маш сайхан болол. Эхнээсээ киноны үйл явц дөрөлт давхар мөрдөөл явцсан л та. Тий. Тэр чинь гоё тий. Тий, тэр гоё. Би нөгөө ингэж баазыг хэрэг болохоор намайг хар мастаас гэж солиороод өгдөө. Би болохоор ингэ киног бол яг дотор нь ороод киноны нэг гол дүр нь одоо чинь мөрдөгч бол ингэ мөрдөгч ингэ юм хэрэг мөрдөөл явдаг шүү дээ. Би яг дотор нь ороод тэгээ үзэл ингэ автаа явчихдаг байхгүй. Тэгэхэр би нөгөө киноны сах хуу таашаалыг яг бүрэн авч чадахгүй. Тэгэхэр танаа киног бол тэгж үзэх болохоо. Яг л тэгж үзэн. Яг юм таахдаггүй. Нөгөө таагчсэн юм 360 эргээд нэг байдаг шүү. Тий, тий, тий. Тэр чинь гоё тий. Одоо энэ кино цатраас бууж авчихгүй бүгдний бүс бүгдийг яриад өгчихлээ. Уу одоо IPT. IPT дээрээс бол амар мөнгө орж байна шүү дээ. Чиний IPT тэр орлогыг хааж болохгүй. Орлогыг хааж болохгүй. Тэгэхээр одоо бол хамаагүй спойлер төчлөхгүй л дээ. Ер нь кино хэрэгс спойлер төчлөхгүй тий. Яг үн. Тий. Ер нь ингэдэг нэ сайн нөгөө Facebook дээр нөгөө Facebook дээр одоо нөгөө review хийдэг тий дүгнэлт хийдэг сайн дурын кино үздэг киноны талаар мэдлэгтэй залуучууд айгүй их байгаа шүү дээ. Тэр хүмүүс юм ер нь за муу кино ер нь анддаггүй нэг кино чатарт нэг жоохон гарсан болол тэгэл удахгүй IPT рүү ороод ирдэг. Сайн кино бол IPT рүү нэлээд удаж гад ордын гээд нэг тэгцсэн байсан шүү. Би тэрнтэй нэг бодож. Ер нь тэгээ кино чатараас буугаад 3 сарын дараа IPT рүү орох гэрэт а тийм үү тий тэгэхгүй бол нөгөө кино театраас буугаа шууд IPD рүү орчлоо нөгөө кино театр урсгал багсгал тийм нэг юм тэгээд буугаа гэхэ 3 сар биш тий буугаа 3 сар усны дараа орд тий ямар ч кино наан норж байгаа кино бол ер нь байхгүй шүү наан норж байгаа тэгээд цаана норж байгаа кинонууд бол байх шүү а бага тий чинь одоо single ladies бол ундрмаа хчин бол ер нь жил дармаар 2 жил дарж иж орж байгаа тий тэр буух газар хараад явууч мууж байгаа л хэл та тэгээд гадаа дотоод үзүүлэх бүх боломж 21 аймаг аймаг гэл тий тэгэж мгил тэгэл патшко одоо тийх үү Би 21 аймагсаа явцсан. Бас зарим нэг дүүнер мөнөр бас яваа гаргаад тэгээд одоо харин гадагшаа явах юм ихний хэлсэн солонгосоос эхэлгээл. Одоо энэ сард та солонгост гарах байх. За солонгос явах юм шнэ. Солонгос очиод ер нь их ууж иднэд. Оо гоё штэ. Харин гоё те. Гоё штэ. Солонгос ягаад ч юм нэг тийм сэтгэл өөр цаанаас би анх солонгос батны те. Тэр анх солонгос нөгөө кино мэн үзэлд нөгөө майхан дотор нь ороод нөгөө уугаал ингээл гад үцхийсэн гэж бодлоо анх солонгост ч бол тэгээ сүүж өгнө уга тасраад тэр яг чиг майханд нөхөд тэр юм дугасаад тасраад тэгээ яг тийм кайф төрд юм билээ анх яг уухад ихтэй сүүж гэж хүм мэддэг байдаг шин ямар зөөлх ороод идэв юм шиг тийм эхлээд ууж байгаа нэг Монгол улсууд бол зүгээр нэг ингээл нэг нэрмэл шиг ингээд ороод иддик тийж гал гинт хөшиг аа ял тэрсүү тасраагүй юм шиг мэдэж байгаа ч сүүж юм уу би сүүж юм уу ч гэж тасралтай байгаа хөл тээ аа тийм сүүж чам өмжсгүү гэж үү аа уусгүй ч нөлөөлөхгүй л дээ нөлөөлн л дээ дотор ингээд хүмүүс ингэж бид харж байгаа нэг пим дотор ингээд сөөжгөө хийчихэд ингээд тий сүмэг гээд тий ингээд тэгэр уусгүй цохоод бол тэр чинь бол бүр нам аав тэрийг бол утсан мэт тий баг тэгдэл тий тэр чинь тэр чинь нөлөөлөхгүй хэр ер нь хэр уулт тавэ гэдэг нь маань шансаа өндөр гэсэн батушгүй батушгүй бол бараадахгүй гэдэг нь зүгээр ойлгочих гэдэг тий ер нь жоохон юм нэг мастер усууч их таа тимш сайдаад идэв шээ таа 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 за баярлаа Юу мастер мөсөвч байлаа байлаа. Гэтэ харан гэж хэлээгүй шүү дээ. Тэгээд мастер зөв өөхөн шүлгээд авчтай юм даа ч юу бодчих вэ? Зөв тийм өөхгүй. Би бодог гэсэн юм зөв толгойгоор бодгийг шингээрээ аа зөв хацалгаа гэж. Чи би баажиг хэлдэхгүй. Чи үдээд уудаг гэсэн юм л яг бүр архич юм болсон байна. Энэ зөвхөн би махад нь хүлээж авч чаддгүй бол даа л ингэ цимбэг яваад байгаа. Энийг уудаг гэсэн юм. Бүр махал туу юм. Батшгүй нэг туу болтоо уух юм. Одоо бол тэгэхээр нэг тэгж яах вэ? Одоо л арч юм байхаа болцсон гэж байна. За бараг л. Уухгүй. Тэг нь үлч бас их сайн шоуддаг гэсэн чинь. Бодсон тээ. Оо бодсон. Одоо бодсон. Аа тийч уусаа тэгээд байж байгаа. Царины бид та. Санаш бас тий баг нэр өгдөг юм болж байгаа царины бид байгаа.
Тэр үед чи бас яг нэг баас авч их модонд бас би хаамаа бас хөрхөн фит мит на чи өөр л дөө. Чи өөр төрлийн хүн. Би бол аа за би буруу ярих гэж байна. Би бол Батушка баранд амир их харсан гэж хэлэх гэжсэн чи өөрөө ба дандаа явж идэг бол таарах гэдэг юм л та. Би нэг 2 3 орсон юм аа тэгсэн чи Батушка байж лээсэн ямар ч юм. Гэхдээ ямар сандал нөгөө мана ангийнхан мангийнхан чин за өнөөдөр цөмөр шоу уудах Батушкатай уулзах гэдэг гэсэн чи. Тэгэл нөгөөдөл чи шоудаал яг нөгөө холливуд арааг хоёр л их ордог байсан шүү дээ. Тэгэхэд би тэр хоёрын нэгэнд золт яг байж идэг газарч ямаг байж байсан. Чи тэг юу их вэ? Тэгэл ингээл ямар чсэн тэгэл хөлтөнд хий орцсон ингээл шоуд нэгж идэл яг ингээл таньдаг хүмүүс орж ирэл. Сквол найзуудтайгаа ороод сквол хаяа бүр өвчн хөдөлцө газар цогж өвчд. Тэгэл оронгууд таньдаг хүмүүс золттой байж байгаа юм. Тэгэл нийлээд хамсгуу таньддаг хүмүүстэй таарна гэж бодож ороог байгаа штэ. За ингээл шудраг уу шууя. Харин тий. Чи зүгээр. Тэгэл дотор нь ороход таньдаг хүмүүс золттой байгаа л гэж бодож байгаа жоо. Чи зүгээр өөр бодолтой байсан шүү чинь бодож байгаа. Газараа нэг тий охин мохин нарай л гэж. А мэдгүй мэдгүй. Наадхад зүгээр. Хон гавуудаар ярих юм уу тэгээ. Чи зүгээр битгий гэж бодлоо. Сайн энийг ярьж авчих. Зөвөрөө нэг орчвол миний нэг таньдаг хүмүүс намайг хайгаад ордог гэж магадгүй гэж баарнах юм уу. Гэхдээ тэгэл тэр чин тэгэл аюул шоуд байсан юм уус. Наг тийм үү? Тийм охин шуухан гэж нэг ордог байсан яа. За тэгээ юу үү бодож гэн. Очроотой бол банк хамт явдаг. Оо очроо очроотой ч гэсэн байх шүү дээ. Тэгээ эмхтэн хүн харж орох нь орно гэж. Орлого яах вэ? Мэдээ чин бас манай фрэнслиг очроош. Тохоо үед чин тэгэл их тайм амтлагийн очроош тэ. Чөө Батушка хоёр тий бааранд хоёул явж байгаа байхгүй эмхтэй хүн хайхгүй явж байгаа нэ хоёул амар өнгөө хоёул царины бит царины бит тэ нүд хүмсэг болсон залуучууд тий би билдер тий за баярлалаа яалт биш дахиад биш тий 15 удаа төрсөн ч юм хүмсэг болохгүй шүү дээ энэ чинь жижиг жижиг нэг бидтэй байхгүй хүмсэг чинь үнэ үнс чинь ихэд 15 ингээд жинрэш ингээд төрлөө шүү дээ тэгэхэд ингээд аажмаар ингээд нэмэгдэн шүү дээ тэгэхэд ч юм байна минимум хүмүүс тэгвэл авар байхгүй юм даа хүмсэг нэ яаж явах юм нөгөө хөөх яах нөгөө октодд бол нөгөө шимж ээжийн талаас нөгөө энэ чинь нөгөө кен өөрчлөлтөл явах аа өөрчлөлт 15 төрнө гэж хэлсэн нэг төрөлт нь яаж ярах байх гээх юм бэ чи тий за тэр юу яана шоуц ингээд рүү тэгж орно угаасаа тэр нэр нэг юм ойлгомжтой байхгүй нөгөө бид эд чинь нөгөө очроо гэд маа найзыгаа мэдээд байгаа би бол Батушкаг нэг 2 3 харж ирснийг бол мэдээд байгаа за очроо бас ямар хуу хэмжээний шоуч юм хүмбэ Монгол улсад бүртгэлтэй шоуч юм бэ гэдэг юм Монгол улсад айгүй олон хүн мэдэх баг хоо тий. Очоо дээр чи нэг үү би нэг үү л гээлээ айгүй. Тий. За зоо яг одоо зүгээр шүү дээ. Чи нэг үү би нэг үү. Тэгээ хоёрын хоёр царины беттай. Охтой тарах үү? Яг нэг хоёр залуу зүгээр л охин арахгүй орно. Тэгээ хоёрыг тоолж гисэн үү? Юг? Шоуга? Шоу. Ийе дия тэр болгоно шоу. Тэг хин хитэг найрваа гэж тоолсон. Өөр чих болохгүй. Өөр тэрнээс тэрнээс өөр тоо бол байхгүй. Тэрдэг удаага гарлаа гэж тэрнээс тоолсон. Тэд удаа 0 орсон юм шиг байна. Юу болчих вэ? Шаал таа. Энэ бол нөгөө манай нөгөө продюсер Хуйгагийн зүгээр сайн уцаа зүгээр тэр тавиад хилтж байгаа зүгээр ойлгуулж. Бидний дуу энд юм яваад байгаа шүү дээ. Яг ийм л хүмүүстэй хамт амьдарч байгаа. Бид нар ажиллаж байгаа. Тэгээ өөрийгөө зүгээр айгүй гоё соёлтой болгосон гэдэг юм яриад байгаа шүү дээ. Одоо намайг болгосон гэж ярь гэсэн чинь. Тэгнэ. Миний амин дэм бол ганцхан чи. Миний эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сууны ундаг хайлттайга амтлаарэ. За юу яах нь вэ? Нөгөө талигаачтай бидэнд ярилцаж байхад нөгөө буруу эргэлт гэдэг бол одоо нөгөө нэг яг ингээд залуучууд гарч иж байгаа. Яг ингээд залуучуудаар хийсэн супер кинонууд ингээд одоо ч ингээд үзэхэд бас гоё кинонууд. Гэхдээ тэрэн дээр нөгөө нэг нөгөө гамба орж явахдаа тэгжсэн байхгүй а талигажийг яриулах гээд байна уу гэж тэгжсэн юм би л тэгэхгүй шүү зүгээр тэр кино бүтсэн түүх те эргээгээ тэр кино та хэдэд ямар эрэг нүлэг авчсан талаар л асуух гээд байхгүй яг бол буруу эргэлт бол нөгөө киног нэг үзээд хоёр үзээд гурван үзээд байхгүй бол тэр сайн кино гэж бид үүдэг тэр би буруу эргэлтийг дайрлал одоо ч гэсэн үнэлчдэг кино юм даа нэг байхгүй тэгэхээр миний хувьд бол буруу эргэлт яг яа харахгүй та хэдийг монголчуудад бас танилцуулахад гол түлхэж болсон кино гэж боддог Тэг бидний бас бүгднгийнх л анхны кино байсан. Тэгээ нөгөө шинэ үе анх нөгөө кино хийгээд яг ярьж ирсэн. Тэгэхэд нөгөө Октик битийн үйл гэж тоглолт болчихсон. Нөгөө хурд хамтлаг дуулдаг Октик битийн үйл. Тэрэн дээр нэг голоор нэг ингэ дуунд гинц зогсоод нэг өөр шал өөр аяад бид нар хоорондоо муудалцгаа нэг зодтолтдөг шүү. Нөгөө баг борон дунд баг цагаас орочтой. Тэгсэн тэр таван баяр гэж зохиолч залуу байд. Тэр яг тэрийг үтсэн гэсэн. Тэгээ бидний ингэ харсан чинь
яг тэр буруу эргэлтийн эдэрт юу нэг гоё цохол бичээд яг эдэрт нэг гоё киноны цохол санал болгоё гэж бодоод тэр цохол буруу эргэлтийн цохолыг бичсэн юм билээ. Тэгээ яг тэр нөгөө талич бэлгүүнд болохоор яг тэр бэлгүүн гэдэг дүрээр нь яг хараад яг бэлгүүн зориулаад бичсэн. Бус дүрүүд нь бол нөгөө нэрүүд нь бол өөрөө цохоогод нөгөө цохомл дүр энэ гол дүр нь бол яг бэлгүүнд зориулж бичсэн. Тэгээд яг нэг дүр бид нэр кино маныг ял ярьж шинэ үе хаалга тогшол орж ирээд би нэг ин октик битэй үйл үзсэн. Та нарын ингээ нэг гоё ингээ яг тэр хэсэг нэг кино шиг санагдаад кино цохол бичээ. Тэгээ аваад ирлээ. Та хэд ингээ сонирхоод үзээчээ гэдэг. Тэгсэн чинь яг бид нар нөө цохол хайж исэн. Өө тэгээ үл унши яг бид нар кино хийгээ ярьж исэн гэдэг. Тэгээ шинэ үе анхны ч кино бидрийн ч анхны тоглосон кино. Тэгээд бүгдээрээ аюу гоё Боё хөтөлж байгаа тий. Тэгээд дуу бас их гоё хийт болсон. Дэлхийн өрөнд болсон тий. Боё ах үгийн цохосон. Тий. Боё янцтай. Тэгээд гоё кино болсон. Одоо тэр чи 2008 оны 11 сард зургийг аваад 9 оны 1 сард нээж илүү да. Тий. Тэгээд тийсэн. Тинээс хойш тэгээд би дараад тийсэн юм да. Тий. Тэр нөгөө би тэр яа санаа би нөгөө тэнгис кино жадтай очиж тэр киног үзчихсэн. Тэгээд тийсэн чи тэр нөгөө алдармаа тэр ингээ нөгөө кинон дээр ингээ нэг ойлгомжгүй хүүхний дүр бүтээгээд байдаг шүү дээ. Гондоо ч юм уу ойлаа. Тэгээ би сүулдэ үе нь алтармач юм ядаргаатай хүүхэн бай гал тэгэхгүй юу? Яг миний урдаас бас явсан шүү дээ. Яг хийсэн ч дээ. Кинон дээр яг миний урдаас бас явсан шүү дээ. Тэгээ бодол тэрэд очроо юу яасан байл гүдэ. Ямар ч юм тэгээд яг ингээ нөгөө киноны жүжигчний ингээ тэгтээ тэр бол миний нөгөө яг тэр чинь алдармагийн бүтээсэн дүр нь яг тийм л дүрл байсан байх л та нэг тийм ойлгомжгүй ядаргаатай яах гэдэг нь ойлгомжгүй нэг хөвөндөөдөг шүү дээ. Яг тийм дүр бүтгээ тэр нь бүр төгөгтэй санагдаадсан. Тэгээ би яг тэгж реакшн гаргасан. Тэр бол гой кино тэгвэл одоо 5 баярын цохол юм биш үү? 5 баярын бас л анхныхын цохол баг. Оо яант. Тий. Тий. Тэгэл 5 баяр ч одоо зүгээр зөндөө киноны цохол битсэн дээ. Тийм баг тий. Тэр нөгөө тэр кинон дэр чинь манай талигч гамбач нэг юм фаны тэгээ бүтлэхүү тэгсэн мэтлээс ингээд нэг бүлт бураад явдаг дүр тоглолт шүү дээ. Бодит амьдрал дээр манай ер нь тийм байсан уу? Шал уу? Тэг бүтлэхүү ч юм биш. Ер нь бол бодит амьдрал дээр бол ийм гүндүүгөө дуугаа талтай нэг нөгөө тоглоом шоглоом байвлээс тултал нь хийчээ. Дуусгатал нэг өрнөөсөө гарч ичих нэг бүгдийг татгачаад буцаад өрлөг ороод ингээд хараас очдөг юм байсан. Айгу юмртэл юм байсан шүү дээ. Тэр ялч гоё кино байсан шүү. Юмний донжи их олддог. Яг юу ярих вэ? Яг нэг хүний яг нэг юмыг бол яг олж хэлсэн. Хаяа бол энэ бужинул найз. Гэхдээ одоо тэгэл одоо найз та бүгдтэй л бужинул явьчихсан тий. Тэгээд за тэр яах вэ? Бат ийм Батушка дээр найзууд нь очиж бужигнэн үү гэхээс тий. Батушка хүн дээр очиж хамт бужигнэн гэж бол байхгүй шүү дээ. Батушка хоёр дээр л ирнэ шүү дээ. Очроо хоёр дээр л ирнэ шүү дээ. Тий ч ядаргаатай юм байна миний бол найзуудын хувьд. Аа тэг. Тэгэхээр дандаа энэ юм үргэлгэнд явах юм гээд. Үргэлжлэхгүй шүү дээ. Сууж яхад л үргэлжлэж шүү дээ. Сууж яхад л үргэлжлэж шүү дээ. Аа. Унаач дээр бас хөөж мөгөөд хүн явуулах мэт. Үгүй үгүй үгүй. Үгүй шүү. Би тэр нэг за бид хэдэн онд л 12-13 онд нэг мандарин гээд нэг бүү болсон юм аа. Сансарт нэг юм залуучуудын бас нэг нэгдлийн шинжил. Тэрэн дээр нь алкохол гүйч лөө юу ч лөө шинжил болсон юм. Тэгэхэд Батрашка ямарч гэсэн орж ирсэн гоо. Эдрээ бидэд хамт явж ирсэн. Тэ. Тэгээд гисэн чинь орж исэн чинь Батушка ороод ирлээ. Манай ширээн цуулаа, тэнд бүх хүүхнүүд шавдлаа. Бид нар бүх харчуу суулсан бүх хүүхнүүдтэй боллоо. Жишээ. Тэгсүүлж байгаа хөө. 12-оо. 12, 13 он ч юм уу, 8 он ч юм уу. Мэдгүй айгүй их санагдаад. Тэр үед чи яагаас оноо? Оноо яагаад хүнийг бас гутгалж авах ёйл гэж бодохгүй. Яагаад оноосоо яг бүтэн баярлаа. 4 жилээр шууд 12 гэжсэн шууд 8 гэж шууд тийм болчих. Хоол ид. За хоол ид. Тэрч гэсэн чамаг хүлээгээ. Хоол идэхгүй. Чи өөрийгөө гэдсэн шүү дээ. Ихэд зүрдэг байхгүй эдэнд. За би нэг аппараттай дараа нэг шүү дээ. Аа, аппарат авч яадаг ч юм. Оо. За. Аппарат болохоор яах вэ? Нэг 0 орч нэг шүдэ цэвэрлэх л ажил явах бах та. Явах бай. За шүд Монголоос 0 талтай. Харин цэвэрлэх болохгүй гэдэг юм тийм. 0 талтай гэж. 0 бол бага шүү. За, ямар вэ? За гой хоол өтер хоол өтер. За. Маш амгуул гой сайхан хоол өдөө сайхан ярьдаг юм шүү дээ мэднэ үү? Тийм тийм. Маш ихтэй өмнө орж ихтэй бодс гэм мэдээл гараа байж тээ. Тэгсэн босцсон шүү. Тийм. За тэгвэл ямар ч байсан нөгөө би даач хийсэн анхны өмнөдөө амжилт бол гэдэг бол нэрээ яг үндэ сонсоход. Хайр тийх урамшаад байгаа шүү. Залуу хүмүүсийн үүд тээ. Тийм. Бажиж яг нөгөө насыг хэлээгээ дуусч байгаа одоо гараас юм гарах байж байгаа насан дээр очиж болохоор. Би нэг гайхаад байгаа нэг юм
чиний тэр чи юуны шинэ дээр суучихсан тийм олон октоптой болсон гинэ. Шинэ жил ээ. Аль юуны шинэ жил гинэ өгч шүү. Нөгөө нэг мандрин зандрин мана нийгэлд үзсэн гадаад мэтэн. Энэ бол тайзнер гарч баах үг мүг бас хэлээдсэн тий. Яг. Би тэгээд тод санаад байхгүй. Аха. Тэгээ зүг зүрж одоо ширээн дүрөөр октоптой болсон дараа яг яасан бэ гэдэг асуултыг би зараа асуусан. Мэдгүй. Тэгээд би тал тишээ дарсна л да. Аа тэрнээс гараад би юу тань яаснаа мэдэн. Тэрнээс гараад би машин тамаа үргэлжсэн л да. Нэстэ төгсөн шүү дээ. Тэрнээс гараад би машин тамаа үргэлжсэн. Би нэг шинэ машин аваад өстой 10 хоног байсан. За тэгвэл одоо ойлгож байна. Усуугаа. Усуу уух муу. Манай экс усуугаа бүмтгдэг уух уу? Миний усуу шинэ. Бүмтгдэг уух уу? Пепси уу? Пепси уух уу өөр юм дээр. Снэкт юм жолон за. Тэгэхээр за би ойлгохгүй байна л та чамд. Юу нэг хэсэг ойлгохгүй байна. Хөө ойлгож байгаа уран мөсөд ярьж байгаа бази доош хоороо орох уу? Уусаа ойлгомжтой байхгүй би. Тийм. Ийм царайны бид таарч юм бол би үдэд бүр банзан болцсон явж байгаа. Тийм байхгүй шүү дээ. Чамшиг царайтай болов уу? Чамшиг царайтай болсон бол чамшиг царайтай болсон бол яахан болсон ч яах вэ? Чамшиг царайтай бол наач үдэд бүр би хэм бэ? Би баг дөмнөгийн бажи дээрээс нь царайлаг мариалаг гэж толон дараа салираа явж байгаа. Бухны хазар хүн юм тэгшим заяахгүй да. Дуул гур чадрын заяасан гэсэн царайг нь бас ингэ цэгэлж өгч байгаа би баярлаад байгаа. Тэгвэл наач үдэд бүр тэнгэрийн амд явж байгаа шүү дээ. Тийм ээ. Хүн дүрн бурхан төгсөм заяахгүй гэж амтал. Тэгвэл Батушка цаанд бол тэгсэхэн үүлж царай цахан нуруу туруу би заяач юу заяагаа яг үнэ хэлдэ. Яг юу заяа. Мэдгүй одоо дутуу юм байхгүй шүү дээ. Байхгүй. Байхгүй шүү. Би одоо сэтгэл хангалуун л байдж шүү дээ. Тааш бурхан одоо хинтэн ингэж хэлсэн хинтэн. Заримтаа ингэж хэлсэн зарим зүгээр ингээд энэ зүгээр. Нэг том толгой зүг зүг айсан. Батуршдаар ингээд хаагтай аюул турцсан байна шүү дээ. Батуршдаар ингэсэн байхгүй, чамдэр ингэсэн байхгүй. Миний турх чинь бурхантай ямар ч хамаагүй байхгүй. Би өөрөө турсан байхгүй. Бухан аа турга, бухан анх зам чам нөгөө. Тэг багт бухан турсан ч их юм бол болно л тэ турга заа чи турга турсан байж болно л тэ. Би чам ингээд бол анх бүтээж явахтай ингээд зурж шít. Ингээд за батушка энэ хүүч чинь айгүй ингээд бүх юм дээр нөгөө хөлийн ингээд үсэг зураад, үсэг зураад, мөдийн зураад. Син ялт дээр зүгээр зүгээр мартчихдаг нас зүгээр гэдэг. Наад дээр зүгээр ингээд байжсэн зүгээр чам дээр ингээдс намайг зүгээр нэг том толгой зураад тэгээд тоош зүгээр яоцоо байхгүй тий. Тэгэхээр чи бас тий. Эцүүлдэй. Би яг үнэхээр яг ийм царайтай байсан бол эдэд дуус. Чиний унтаач юу гэдэг юм. Цол молох гуншин бүх юм авсан бол. Чачаад гуншинтай байх юу. Чиний хамгүй манхгүй. Яг намайг энэ дээр шарай гэж бодсон юм байна тий. Өөр зүн тий зөвөр зүн дэм байгаа шүү дээ. Муу болохоор ороогүй шүү дээ. Яг нэг шарах нүг ороогүй шүү дээ. Тэгээ. Чи нөгөө орой морь нүг нүцгэн шалтар нөгөө гадуур гүдгэ болсон уу? Тэр нөгөө аа тэр чинь би бас андуурах гэж байна. Нэг найзгаа авах гэж байна. Тэр өглөөний 6 цаг төв шүдэг бол бандаж гэдэг үүсэх гэсэн манай нэг найз. Хизэн. Аюу орон жил юм. Яаж аамал? Нэг найз. Тэгсэн чи яг нэг найз нь дайрлаад байгаа машин дээр ингээ гэрэл нөхөн дээр бас шоот чи харьж явж байхгүй ингээ харьсан. Хүч яаж гэж мань зүхтааж ийна гэсэн. Мэдгүй ээ. Бандажтай хаанаас зүхтаа гэвчих, ирүүлжлэхээс зүхтаа гэвчих юм уу? Эмэгтэйгээс зүхтаа гэвчих би яаж мэдээ. Ирүүлжлэхээс зүхтаа гэж байхгүй л тогшо. Тэр чи ямар зүхтаа болох юм бэ гэж юу? Тий. Тэгэхээр нэг өөр юмнаас зүхтааж байгаа юм байна тий. 6 цагт нэг л улаахан байж таава тий. 100. Ой. Тэнэс 100. Өвөл өвөл зүгээр яж байгаа ингээд гой битээ чи чи ингээд гой битээ биш. За одоо ч яг бас ер нь гой битээ шүү дээ. За зүгээр яж байгаа ингээд бодолгой таримасаа даа гэдэг болсон. Манай өрч болохоор өөр шүү. Бид төр чи юусэн болж байгаа юм шүү. Хачаад байгаа бас идээгүр юм өмсчих гэж ирсэн. Бод юм өмсчих гой юм харагдана. 100 бол нүцгэл үүж яж шүү дээ. Тэрс тээ. Тийм л дээ. Тэхээс үүд харахгүй. Тийм гой битээ биш. Нүцгэл. Манай өрч болохоор. Фотос гэдэг нэг юу дээ өмсчих гэж ирсэн. Би нэг тийм гоё. Арай олоход ерөөсө хав хар юм өсчих гоё харагдана. Цаг дурхаа гоё харагдана шүү. Хал юм өсвөл. Батшка тэр нөгөө нэг бидний үеийнхэн ч юм бол яг тэр нөгөө гачуурт зүг рүү их шооддаг л байсан л да. Монгол шилтгэн. Монгол шилтгэн. Аюу сайн мэдэн л да. Очдог газар. Ер нь ойролцоогоор хэдэн удаа очиж исэн бэ? Тоо байгаа юу чамд ер нь алдсан юм.
Тэр Монгол шилтгэн лөө. Яг ер нь тэр хэвцаа ингээд. Одоо нэг 735 мөө гэдэг тоо өгдөө штэ. Гөө зөндөл очижсэн штэ. Одоо тэр play time өдрөө гээл ингээд зөндөл очижсэн. Чи бас play time асуусан тийм. Play time гуй очижсэн чинь асуулт гал та. Гөө тэр зүрүү явчихсан явчихсан. За за тэр шоуд энэ яаж угаасаа бодлохгүй. 32-ыг алдартаа гэдэг Монгол даяар мэдэх юм чи одоо тэр сэдвийг өрхэ. Үе тэр юу тэр болсон штэ. Болсон баггүй. Юм аа би яриад байгаа шүү. Тэр 2004 оны юм л яриад штэ. 4. Тэр штэ. Тэр айдл дээр шоу. За чи 4 байсан биш ээ. Наа чи бас цаа бас явуул ёо. Чи 8 он кино тоглоод буруу гэдэг гарч ийн. Ядаж нэг 12 3 4 он ярьж байгаа бох зүгээр. 4 он гэж худлаа ярихгүй. 4 он наа чи суудаа төсөж байгаа штэ гэж. Үгүй л дээ. Төгсөөчгүй байгаа шүү дээ. 2 дугаар гүйс. 2 дугаар гүйс. Тэр үед биш. Тэр үед наадчих чинь хүн араад Батушконы хүн таригчгүй байхгүй. Би нөгөө тийм чи арай өөр чи 12 3 оны юм ядаж юм уу гэж. 10 жилийн өмнө юм ядаж байгаа байхгүй юу? Одоо чи 28 дэх юм. Суйс нөгөө хүн болгон жүжигчин мэрэгчлийн сонгодог. Гэхдээ нөгөө хүсэж мөрөдөж орсон жүжигчин мэрэгчлүү эсвэл ээж авч үзсэн мэрэгчлүү. Энэ бүхэн цаагаад орчих уу? Хүсэж мөрөдсөн мэрэгч. Тэгээ нөгөө байрны хүүхдүүдтэй их дуулж бүжгэлдэг байж байгаа л тэгэл манай нөгөө байрныхан ч зарим нэг нөгөө хүүхдийн ордын кино драмын дугуулсанд явдаг байж байгаа. Яг нэг 10-аар төгсөх болсон чинь бүгд соёл урлагийн сургуульд орно гэдэг 3 жил лөө 4 жил лөө. Тэгээд би чинь аялал жуулчлалын менежментийн ангид үгэн мөн ингээд ботсон байж байгаа. Тэгэл гинт санаа өөрчлөгдөл тэгэл одоо хүүхдийн ордын саранхуу багшаар конкурстэд бүтэн сар бэлдээл тэгээ ороо тэмцээл. За одоо их зүв алхам хийсэн байна да гэж боддоо шүү дээ. Тэгээд зүв байх уу? Хэрэв өнөөдөр чи өнөөдөр одоо ингэ гэхэд амжилттай тодорхой хэмжээ амжилттай нүцэлдэх чинь зүв байхгүй юу? Тийм. Тэгээд хэрэв зөв амжилттай хүрээгүй байсан бол магадгүй буруу байсан гэж магадгүй байх. Тийм. Амжилттай дөрөөг хүмүүс зөндөл болдог. Одоо чинь яг ингэ мэрэгчлэрээ одоо зөвөр Монголд мэрэгчлэрээ төгссөн хүмүүс хэдэн хүн яг мэрэгчлэр ажиллаж чаддаг гэж боддог шүү дээ. Тэр сум урд тоо гарах юм бол бүр цог шүү дээ. Бас их баг тоо гарах бах. Танагтай ангид ага мундаг ангиштай. Тийм. Манай жүжигчтэй. Тийм одоо мэрэгчлэр авч байгаа. За манай шага манай гамба бэлгүүнээ отхо одоо энэ пароди хамтлагийн немка немхө тэгээд x дүүцдээс нөө хулан гэдэг нөө жүжиг жоохон байгаа шүү дээ хулан тэгээд одоо энэ драмын театрт тоо хийгээд одоо яг одоо жүжиглж байгаа охин байна манай ангийнхан чи их сайн явж байгаа тэгээд бүгд гоё мэрэгчлэр ажилла шага байгаа шүү дээ шага мөрөөдлийн театрын шага манай мөрөөдлийн театрын шага тэгээд нөө ирлааш гэхэл ингээд бүгд л гоё мэрэгчлэр ажиллаж байгаа тэгээд мэдээгч гоё гоё Наша ороорой. Сая шагаа гэд хилцний дараа чи шагаа байгаач гэж хэлсэн. Чиний тавьт толгоо өөр газар яваад. Би сая нөгөө шагаа гэдэг нь альбаар нөгөө эдэн гих нөгөө би бүгдийн санаа тань л та. Яа би нөгөө яг тэр үед чи би нөгөө нэгдэн гэж хэлж яах тасан. Ингүүлсэн тий. Тэр ингээд ийм их утга байгаа шүү гэж явж байгаа шүү дээ чи тий. Тэгэхээр эдэн гих. Гэтэ эдэн танаагийн багш юм лээ. Аа ойг. Урлаг судлаач, доктор, профессор одоо драм театрын бас нөгөө соёлын нөгөө юу нэ. Спа. Чи гой гой. Тэр Батушка хизэнээс шинэ үедээ холбогдоод гэхдээ ойтон бахаасаа юу? Тий, яг төгсөх курсээ 2006 онд яг төгсөөл ороод тэгээл 10 он хүртэл ажилласан 4 жил. Тий, тэр хугацаанд л шинэ үеийн айгүй их юм сурсан шүү дээ. Анхны тайзны уран бүтээл, анхны жүжиг, анхны кино, анхны хош урлагийн тоглолт гэл бүгд л одоо шинэ үеийн холбоотой. Тийм ээ. Тэгээд ангийнхныгаа дагаал орсон. Тэгээд би нөө өмнө нь бас нэг ярьжсэн шүү дээ. Тэ отгоо. Талигч байсан тий. Хоёр талигч маань шага мөөгий гэл ингээд 4-5 хүн байсан. Тэгээд уцны эрхлэгчээр анх орж байгаад тэгээд нөгөө төгс курс жүжигчнэр мэрэгчл нөгөө жүжигчнэр ажиллах болол ангийнхантаага санамсргүй орсон юм аа. Бас эрийнхээ сайнтч биш бас нөгөө уцны эрхлэгч хэрэгтэй юм гэхэлэр нь тавьчих жоороо. Тэр уцны эрхлэгч юм уу? Уцны эрхлэгч гэж байна. Тэр олон тоглолтын хувц хувцч хэвээр замраагүй юмсэн шүү дээ. Тэгэл зихцлээ л. Бас ихэд бас юмс бүтэл бүдгээд байгаа жүжигчин бол орж ирээд бүжлээд эхлэнэ шүү дээ. Оо бүжлээд ёстой нэг 61 марны гэж ёстой хөсөө гартал хийдэг гэсэн шүү дээ. Рэп бүжиг мүжиг чи чинь. Уустай юм л таа. Тэр үүс эхлэн тээ. Тоглолтын дандаа бүжгээр эхэлдэг гэсэн тээ. Бүжгээр ахч нар урд дуулаад бид нар над бүжиглээл сүулдэ манаа найзууд ганц нэгээрээ бас цуг дуулдаг болоо л тэгэл ингээл дэшээ явсаар гал. Танаангийнхэн тэгээд нэг хад олон ярьдаг л та. Танах одоо нэг 3 4 дугаар курс руу оронгууд танаанг анги мэг ч юм уу айгуу тийм супер анги байсан баг та. Дүр төрх юм шүү дээ. Яг одоо танаанг гэдэг чинь Чингис нэр. Тэ? Танаанг бол ер нь хадшгүй тийм анги байсан. Тэ, манай шагаан магаа чи Чингис шүү дээ. Тэ, сүйсэн бол ер нь хадшгүй ангиудын нэг байсан баг та. Тэ. Тэгэл гоё өссөн шүү дээ. Ойтон баг та. Бочнол мэнс? Оо, бочнол ус битэрч.
Гэхдээ одоо манай анги бол угаасаа гоё юм л да. Гоё яаж утсан дээ. Тэг чи тэгээд гоё яг өөрөө хэдвэр атманд дорох уу? Би ерөөш тийм атман биш. Атманы аягүй сайн найз уу? Зод биш юм шиг утгаар биш. Тэг чи нэг атманы найз чи гоё байна гэж хэвгүй гоё ингээл. Байнгын одоо. Байнгын ингээл хүн тусгаад тийм занг байх уу? Тэг батушка энэ чи царай нүс. Nice guy юм чи. Jamie nice юм шүү. Наач гээд идэгэж биш. За 2010 он тэгээд шинэ үеэс гарч шинэ үеэс гараад шууд мөрөдлийн театр юм уу? Арай өртөө байгаа дах юм. Шинэ үеэс гараад 10 онд гараад би ч нэг гадаршаад тийш бас нэг хөөрхөн явсан юм аа. Аа за. Энд тэгрүү нэг 6 сар хилний бэлтгэлгээ, шивэд рүү нэг хар ажил хийх гэж 6 сар бас яваад. Аха. Тэг шивэдс чи би чи бүр баригдаад ирсэн шүү дээ. Аа баригдаад ирсэн юм. Тэг. Тэгээд тэр нь ч барыг одоо зүб болсон юм байна. Цаанаасаа бас нэг тийм зург нь байсан юм байл уу гэж бодоод тийш. Яаж баригдав яг? Вэ одоо нэг юм хятад компани байдаг гэсэн нэг юм аксессуар цүнх мөн гэсэн шүү дээ. Том юм агуулгатай. Тэр агуулгатай бид тэр контейнер ирсэн юмнуудыг код кодоор нь ялгаал ингээл зэгцлээ тавьдаг. Тэгээ өглөө нөө дэлгүүрүүд нөө цахиа интернет захиалга өнгөд дижитал тэр нөө тэр кодтой зүгнээс 5-ыг тэр кодтой оролтноос 3-ыг нэг хайрцагт нэг дэлгүүрийн захиалгыг бэлдэж өгөөл бэлддэг. Тим ажил хийж байгаа л. Тэгэл одоо мэдхгүй нэг тэр аавд хог могоо асгаж хаад хүн амтэн бухцсан юм уу эсвэл яатсан юм мэдхгүй. Тэгээ нэг мэдсэн чил ингээ уустай цагдаанаар орж ирэл аа л пассворд тийч шалгая яах вэ? Тэгэл баригдчих. Тэгсэн чинь та ингээ цагаач магаач хүсгүү мөсгүү гэхлээ. Өө үгүй би яг буцна гэж бодчихсон. Буцъя гэд. Тэгээ сайхан улсынхан зардлаа хөргүүлчихээ. Хүрээд ирсэн шүү дээ. Үгүй бот. Тэгээ яг тэгэхэд нөгөө шагаа нөгөө тэмкэ хэд тийч нөгөө цэлмэгтэн иргэ кино зураг авалтаар ирсэн. Тэдэртээ би хэсэг буужигдсан. Нөгөөдөл чинь намаа надад ингээ зөндөө ингээд нөгөө хичээл олцсон. Очоод авлаа л да. Буцаад. Очоод одоо юунад бол сургууль төгссөн чи одоо энэ хүний нутагт одоо одоо болоо шүү дээ. Одоо ямар хар ажил хийх гэж бид нар одоо хар ажилч одоо юу багтаа ажил хийх гэж те ингэж сургууль соёл төгссөн юм аа одоо шагаа сунлаа ицсэн биш. Тий. Одоо найз нь эрхмэтэй нөгөө мөрөөдлийн театр ингэж чинь миний найз ингэж ажиллах уу? Би ч өөрөө ажиллая санал тавьсан. Ганц шагаамаар надаач тавиад байсан юм багхгүй. Тэгээд нэг юм яг чинь зүгэл найз нь очиж ажиллая гэл. Тэгээд нөгөөдөлтэйгээ арх ухлаараа таанартай цог буцна гэл. Согтчоо. Тэгээд нөгөөдөл чинь маргааш нь намайг цаашлуулал бидэртээ буцах хэвээрээ гэсэн чинь за байна араас ч очлоо. Тэгэл яг нөгөө тэд нар чи яг наатмаар ирсэн 7 сард ирсэн. Тэгэл тэр чинь нэг сар болоод 8 сарын ихээр буцаал. За би яг он гарах чал яг буцъя гэж бодцсон байсан чинь 10 сард нь баригдаал. Тэгэл юу буцъя гэж буцаал. Тэгээ тэр чинь 20-20 газар мазан 7 моло хоноод тэгэл амир игүн бэлэн шүү дээ тэр чинь нөгөө онгоцонд бас тусгай өөр юмар оруулаад нөгөө пассворд мас чинь стюартст нөгөө суулгаад алгасан чинь алга болгохгүй яг хүлээл гэж өгөөд тэгээ ингээд дотор нь орсон чинь ингээд 2-3 монголчууд эсэ одоо тэр хүмүүс үдчихэж байгаа бол мэдчил байгаа хаад нь тэгсэн чил ингээд би бинээсээ бэргээл агаар мэд би хамгийн хойно суудсан байсан чи тэгэл над руу ингээд хараал ингээд тэгэл би нөгөө хэлэхгүй онгоцонсгээс өгнө ингээд оо баригдчихаа буцчихно гэж гэсэн чинь нөгөөдөл чи ингээд гайхаж байхаа тэгээ эхнээсээ нөгөө үнэнгээ хэлж байгаа чи бид ч гэсэн баригдаа буцчихно гэж тэгээ нэг юм круу болол Орсын тэр шимэнтээс нэг пассворд маасууд ингээд яг нөгөө дамжуу өнгөрөхтөр чи өгөөл явуулчих юм чи тэгээс хаа болтгой онцсон долонд суу шт тэгээл ирчихсэн тэнцээ шимэнтэв дээр уугаал тээ тэгээд ирээл мөрөөдлийн театр хамгийн анхны уран бүтээл нөгөө миний нууц хүч үжиг бүх дөрөөдөө сонгоцсон одоо шагаагийн ихнэр насаа өтөр яг чигэн арын нөгөө маркетинг гэдэг юм нөгөө базаал ирч тийшээ гүүч хараах телевиз дээр реклам тарах бүхэл юм дээр нь гүүч хараах байсан. Тэгэл дараагийн уран бүтээл дээр нь гоё найзуудтайгаа жүжиглээл болсон тий. Экос эрүүл амьдралын ус хайд дэлгэцэн юм. Ялангуяа олонний өмнө байдаг хүн. Нэгдүгээр хамт олонтой байх гэдэг бол өөр ойлголт. Олон хүний өмнө буюу тайзэлэг уран бүтээлд байсан тэр карьерээ орхиод гадагшаа явж за одоо монголчууд яадаг хар ажил. Гэхдээ зүгээр тэр бол хар ажилхээс зүгээр ажил тийм үү. Хин гэдэг өөрөө сэтгэл зүгээс амар их золиос шаардсан. Дээр нь очисон хойноо зүгээр нэг үйлдвэрт очиж гадагшаа явсан бол өөр хэрэг. Тайзэлэгч юм алан ташуулж гад очисон хүн тэнд ч амар хэцүү гэдэг би зүгээр гадралж байна. Гэхдээ би тэгж өөрөө мэдгүй болохоор гадралж байна. Яг ямар хэцүү байсан. Гэхдээ эйгүүн байсан. Зайлмар санагдаадсан байна. Уга яг хоо тэр эйгүүгээс гадна өөрөө өөртөө айгүй их нөгөө ярьж бясалгал айгүй болд юм байна лээ. Хүний бас яг л нөгөө өөрөө ажиллаа хийгээл өөрөө ингээл хийгээл өөрөө өөрийгөө л яг ингээл ихгүй бол өөр чамаа хин гэхгүй шүү дээ. Нэг тусал нь хоёр тусал нь гурав дахь туслахгүй шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа яг зарим нэгэн танайл ингээ би ч нөгөө нэг жоох юм хийшаг болохлаар зүгээр таньсан юм даа нөгөө хаа ингээл уу ажил хийгээ явж ингээл шууд илэн далангүй байждаг болохоор амар
амар санагдаад тэгэхгүй. Тэгэл ингээл нуугдчих юм уу даа л ингээл. Хаа саяхан хүртэлчтэй би солонгос молонгос явуулахаар хаа яваас нэг ганц нэг тайзны ажил мэл хийчихсэн шүү дээ. Тэгээ одоо тэнд байгаа уусууд намайг харж мараад эхлээл ингээл гайхаж ингээл өглөө нөгөө нэг ингээл цуглараад ингээл яваад хардаг шүү. Ингээл гайх энэ юм юу хийж байгаа юм бол гэж байна. Зааса гайж божигнуулчихоо гэхлээр дөгөөдөлч гайхаал те. Тэгэл ажил гэдэг чинь нэг тийм одоо бол нэг одоо цагт бол нэг тийм ажил ижлээ үү гэж нэг тийм ичээд тах зүйл биш. Ямар ажил хийх нь амаг шүү дээ. Би нэг нь ичиг талаас биш. Тэр чинь олны танил хүн гэдэг чинь би юусан ялгаагүй ичихгүй. Яг л тэр амьдралынхаа төлөө зүтгэж байгаа ч бизнес чичихгүй. А зүгээр сандаг өгүүлдэг байхгүй юм. Харин тий. Тэр өгүүлэх сэтгэлээ яаж өөрөө ингэж дарсан бэл гэдэг байгаа байхгүй. Тэгвэл яг үндэ ийм зүйлийг би одоо ингээд нөгөө тайз дэлэс телевизийн салбар. Яг үндэ хөл мэдээллийн салбарт бол хүн хөл мэдээллийн салбарт ажиллаж байгаа хүн бүр гадагшаа явах хэрэгтэй. Зүгээр хөл мэдээллийн салбараас гарахад телевизээ санаад байдаг байхгүй. Тэгэхээр чи зүгээр тайз орохд бүр гадаад очиод Монгол хүм цөөхөн газар очиж ажиллаж байгаа. Тэгээд нөгөө очиод яаж ах чинь яг за удахгүй нэг л өдрөө буцаж очиад баг аландаа л гээл бодоол яваад идэв юм билээ. Тэгж байгаа л хүмүүс чинь зарим нэг нь ингээд л эвлэрчтэй юм шиг байна. Би ер нь нэг тийм эвлэрэх биш удаач байсан 6 сар болцсон байсан юм чинь. Тэгэл баригдч таарс нөгөө өдөж бас ирээл сумалж таарсан. Тэгэл ер нь буцна гэсэн зоригтой байсан. Тэр удаан бол байждахгүй юм шиг л. Миний хувьд л юм шиг л санагдчих. Тэр ирд сумлаг бол тийм аа бас тэгэл нэг өдөр буцандаа гээл бас тэгэл гүрийгээ хилжилж болох юм байхгүй бас байгаад байна. Байгаад байх чи билүү мэдэхгүй шлээ. Тэгэхээр очоод хамгийн их очоод цоо шин газар. Тий. Танд хүн баг ус. Яг би нэг багийнхаа найзтай тэгээд багийнхаа найзынхаа нэг хамаатныхаа ахчдэр ноцсон л тоо бас хорч танихгүй юм биш тэгээд сахам очолоос нэг айлын байр саваар ингээл дамжаал явж байгаа л тэгээд бусдын жишгээр л тэгээд ингээл арга ийг олвол явчихсан тий. Чишд арга ийг дорн олчихог. Нэ авах даваа талтай хүн л тээ. Болохгүй бүр болохгүй нэг охидоо таньцаад байна. Яаж ч гал нэг охид оруулах гэдэг. Гүгү ийм бид чи ашиглахгүй болохгүй шүү дээ. Бодчих юм шийдэж чадсан. Байгалийн өгөгдөл шүү дээ. Таарс өгцөн өгдөл. Нэг шүүд бид чи бас нэг ганц хүн байгаа байлгүй дээ чи дээ. Шүүд гэхдээ ер нь Аз хүмүүс ер нь хэр ер нь битэв. Аз хүмүүс хорын бараа юу эсвэл Аз хүмүүс аа ер нь ер нь хятад л гэж хараад идэм шиг лээ шүү дээ. Ер нь тоохгүй. Шүүд чинь бас тийм жоохон бас нэг юм жоохон эрхэмсэг тал руугаа явж шүү лээ. Юунд дэ шивэдүүд нэ тэр гэрэлж байгаа залуучууд малуучууд хүүхнүүдтэй Аз хүмүүсийг дандаа Таиланд хүүхнүүдтэй л гэрэлдэв юм лээ. Тай хүмүүдтэй. Тэгэхээр яг Монголчууд шивэд хүмүүстэй гэрүүл болсон хүмүүс байдаг хөө. Тэр сонсож байсан тий. Гаа хоога. Одоо тэ Монголчууд хаа газар байгаа шүү дээ. Шивэд аюул хүмүүстэй. Идэх байгаа хаа. Манай миний төрсах би ч хоёр маань очиод одоо 15-16 жил болж байна л да. Оо бага мó. Тэгээ дэлгэр 3 хүнтэй. Шүүчүүд аа аягүй. Европт аягүй хүмүүс. Бүгдрээ иргэн болсон. Нөгөө Европт ундаа хамгийн их ажил олдцтой, цагаач хүлээж авдаг. Тухайн үед л намайг багтал тэгжсэн шттэ. Тэгээ нийт одоо тэгээ нөгөө орчин өрөө аягүй гоё баян орон. Тэгээ бас цалин цагаач хамгийн их Монголын шүүд байгаа шттэ. Тий. Тэгээ нөгөө Швед ч хүний эрхийг бол амар нөгөө дээдлдэг. Энэ хамгийн тайван улс тийм үнэн хүний эрхийг дээдлдэг. Хүүхдээ загнахгүй гэдэг нөгөө хуультай орно шттэ. Манай нөгөө их цахуур чинь хүүхдээ яг үндэ манай ахч бол загнахгүй гэдэг хүүхдээ ирхлүүлээл хушуугаа дэвсэж манай ихч бол ер нь бол жоохон баддаг талтай байхгүй миний бир ихч чам тэгээд бас нөгөө баг хүүгээчлөө нэг ингээ загнахтай монголоор л бид нар чинь загнаа штэ ингээд гараа тэгээд гараа гэсэн чи тэрийн очиад нөгөө хүүхд нь ангийнхаа багштай хэлээд ангийн багш нь цагтаад хэлээд манай ах ихч хоёрыг байцаас гэсэн Харин тийм намайг тэр баг яг үлдэх гээд байгаа юм шүү би тэр нэг цагаан хэлж байгаа юм. Би тэр нэг ажиллаж байхад нэг шивэд хүүхнүүд ингээд байдаг. Тэгээ шивэд хүүхнүүд чинь ингээд нохооныхоо тортоо ингээд нохоо муура аваад ирдэг. Тэгээ бүр ингээд авчрах хэрэгтэй ажил дээр. Тэгээ нэг ширээнийхэн хажууд нохооныхоо үүрийг ингээд онгоолгоод уяа тавьчин. Тэгээл өдөрт баг 2 ургуудаа салхилуулдаг. Тэгээл нохоо салхилуулна гэж гараа. Хойлонд залттай. Нохоог нь тижээх хүн гэрт нь харах хүн байхгүйгээр ажил дээр авчиж болно гэсэн хөлтэй. Тэгээ нөгөө хүүхд эмэгтэй өвн тэгээд нохо муур тэгээд араас нь ирчүүд бэрчүүд ордог л гэсэн штэ. Тэгээд хүний ирх гэсэн цагаас яг гоё. Тэгээд үнэхээр бас гоё. Гэтэл бас тэрийг бас овжиг ашиглаж байгаа хүмүүс байна. Тэр нэг сонссон нэг түүх. Нэг Монгол очоод тэгээд яг ингэ цагаас бариад багтаад таныг одоо ингэ буцаалаа гэж багтсан чи. За байж би нэг юм хэлээгээд. Би бусч болно аа Монгол руу. Ямар ч зүйлгүй гэдэг ингэ хатсан. Гэхдээ би танаа тагтай дөрүн тэмээт ирсэн. За дөрүн тэмээ. Төв тэмээтээ орж ирсэн гинэ. Тэгээ миний тэр дөрөв тэмээг олоод өгч тэгээ би буцлаа гэх хэсэг. Тэгэхээр энийг босон гэсэн чинь шүү. Тэгээ нөгөөдүүд нөгөө тэмээг нь тэмээт хэмээг нь олж чадахгүй.
тэр тэмээгөө олчихгүй. Тэгээ тэмээгөө олдохгүй. Би тэмээ олцсон уу? Одоо үддэг гэсэн сүлдээ үү? Цагтаагийн газар нөө тэмээ олцсон уу? Хэзээ ч олдохгүй шүү дээ. Тэгээд үгүй зүгээр л тэгж хэлж байгаа байхгүй. А тэмээтэй очихгүй гэж хэлсэн. Яг тэмээ шиг дөрөв. Тэмээтэй ингээд ирсэн. Та нар зүгээр тэгээд нөгөөдөө гайхаад хаанаас гоё харь. Тэмээгээс Европ руу явчихад ингээд тэмээ хөтлөөд ингээд байгаа. Би тэмээтэй орж ирсэн байхгүй. Тэгээд тэмээгээ танаа нутгад ороод алдцгаа. Тэгээд миний тэмээ байхгүй. Тэмээ олох чинь би буцлаа гэхдээ тэгээд нөгөөдөө юуроосоо буцаж чадахгүй байсан. Нэ. Яа болч ч зөндөө түүх цохоогоо тэгээд нөгөө цагаач магач үсгэ зөндөө түүх цохоод. Тэмээ болох гоё юм. Тэгээ намайг цагаач ахуу гэхээр баригдсан юм. Ахгүй гэсэн чи гайхаад ирсэн юм чинь. Цагаач үсэхгүй мүү гэдэг. Цагаач үсэхгүй мүү хөөлчихгүй мүү гэдэг. Тэгэх юм бол дор аяж 2-3 жил бүр ингээд нөгөө бичмээр байна. Цаанаас нөгөө байрын гаргаад өгч мөгдөг. Аа бас хоолны мөнгө цаас өгдөг. Тэгээ ажил хийхгүй. Оо ажил хийхгүй. Тэгэл ингээд ингээд. Аа тэгэл ажил хийхгүй гэхэл тэр чинь тэргийн алт чинь нөгөө чи хараараа хийж л таа. Тэгэл на завсар загаан. Гэтэ бас тэр чинь хяналтай гэр мөрөөр нь очиж хяналт мял тэрийг бол яаж байгаа. Тэр юм бол монгол шиг сэтгэл ээ. Монголчууд байм чи монголчууд тэр чинь монгол. Хэрвээ тэр хугацаанд нөгөө цагаачлын хүсэж хооронд нь хуйлаад өчөөд байвал тэр үнэ чинь буцаачих واخхой. Тийм учраас тэр хооронд амар ном журамтай зөвхөн мөнгөөр нь амьдраа байж байгаа үүрэгтэй واخхой. Тэгээ шивэд бол бас манай монголчууд ихгүй өгөөчтэй ороо. Тэтгэхгүй юм шиг байна. Аюу гай ороо. Сүши бол алчааш шүү дээ. Яан зэ. Сүши ресторан та манай монголчууд мундаг байгаа монголчууд амар их шүү дээ. Тэгэл хэвэл өстой яг гоё шивэд хүн шиг амьдраал. Одоо миний танд ахчнаас ахч нар зөндөө байгаа. Би тэг амьдарч байна. Харин тийм манай ах ихчид нар ч гэсэн сайхан амьдарч байгаа. Тэгээд гэсэн надад нэг хөргөлийн наалд явуулчих чаа гэдгсэн. Тэг өөрөө ирж аваа гэсэн. Өөрөө ирж аваа. Өөрөө ирж авахгүй юу гэтгээд тэгээд яг нэг өдөр очиод аа. Шүт бид нар очиж тоолж ирсэн л да. Шүт яаж аягүй Монголтой гоё. Тий гоё. Надад ингээд ер нь айгүй гэхдээ аймар тайван тийм аймар тайван. Ер нь жоох өөдөх юм байна. Би 10-аас хойш нам өмч тийм. Би өөдөх юм байна. Тэгээ нөгөө баг анх очиход л тэгжсэн тэр 10-аас хойш нам өмч нь чиний үдэт аягүй хэцүү байсан шүү дээ. Тийм хэм хэм. Би бол нөгөө шоу чигээр нэг л. Би очиж гэж дээр өйтсэн. Бид хамтлагаа очиж тоглоод ингээд аймар өйдөхтэй. Я баг худалчунд 10-аас хойш нөгөө шүшүр мүшүр ус цасанд орж болохгүй хажуу айл сонсогдно байрн гэд баг болохгүй ухааны юм ярьжсэн. Тэгтээ тэр яг жоон давсчлаа ярьдаг. Ер нь тэгтээ хажуу айл хавийнхаа өндөө бол 10-аас хойш төвөг удаж болохгүй. Тэгэл тэх юм бол цагдаа дуудаал хилээд байна. Тэг 10-аас хойш гэртээ хүн дуудаа найрж болохгүй. Байсан ч манайхан ч тэгэл бас нэг чарлаад авахгүйгээр бас боломжтой. Тэгтээ ер нь бол гоот тань юм шүү. Би бол ёстой. Манай чи нөгөө юм нөгөө хүмүүсүүд чи битэрэл уйдчих хүн. Оо манайд солонгос ч юм бол шүний 24 цаг боож гин чинь шүү дээ. Таалаа шүү дээ. Чивтер юм тохирох газар юу нэ лээ. Аа яа. Сеул, Сингапур юм уу одоо чивтер Хонконг ч юм уу чивтер тийм Макао гэх юм. Энэ Аз соёл угаасаа нэг юм бужигндаг соёо шүү дээ. Угаасаа нэг юм жижиг газар олон бужигнд ингээд хараалаа гэж хаанчц ингээд чанга дуулдаг чанга хөөрөлдөг. Тэр бол Европ соёл. Европ соёл газар одоо Праг маг бол гоё л дээ. Тэр нийт Европ соёлд бол бас хавар малаа байна. Голланд дээр ч бас ховор ихгүй. Тий, хоошоо дээр юу бол тий. Гэтэе юу тэгтээ хүмүүс нэг магадгүй тэнд байхаар яг гоо тайван газ тайван зүйл хэлдэг гэж бодлоо та. Илүү тайван байх магадгүй амар ч юм уу. Тэгэл байгаль байгальд их гоо асар масар суугаал их бужигндаг биш шүү дээ. Одоо бодоод үзэж байна нэрэ. Чи шүд хэлмэл сурах гэж бодсон үү? Үгүй ээ. Тийм бодог. Тэгэл нэг тоо. Тэгэл өнгөрсөн. Тэгэл өнгөрсөн. За за ерөнхийдөө ойлгочихлоо. Ер нь бол гэтээ шүдэд ер нь монголчууд бол аюух байдгийг мэднэ. Нөгөө нэг энэ манай нэвтрүүлэгт орж байгаа хүн чинь дандаа л олон нийтийн хүмүүс орж байгаа шүү дээ. Дуу чинь жүжигч чинь тамир чинь тэр хүмүүсээс ингэж нөгөө гадагшаа гарч яг ингэж нөгөө ажил хийж явж хагаад буцаж ирсэн хүмүүс нэг биш нилээдгүй их байсан л та. Тэгээ би яг тэр хүмүүсээс яг саний асуултад асуусан. Яг та яагч твчжсэн юм бэ тий? Тэгмэл яг нэг яг 5-6 сар болсон жил болсон өсрэл тийм багт байгаа байхгүй. Тэгэл тисгээ байгаад буцаж ирэл яг уран бүтээл хийгээл ингээл явчих. Нэг ихтэй дээр тисэг нь тодорхой байгаа шүү дээ. 6-аас пийм өөдөд байгаа зэрэг цааш. Та боди биш. Барайд чинь оо зардалгүй буцчих. Бид тийм шийд рүү тэгж явахгүй жоог мөнгө зарж явсан байлгүй дээ. Оо тухайн үед л бас нилээ хэдэн тийм еврогоор л явж ирсэн. Виз гаргуулах чинь хэдэр 3500 еврогоор гаргуулж илаа та. Тухайд 11 онд шүү дээ. Тий. Тэгээд 14 оны визтэй явж ирсэн шүү дээ. Тэгэл гой халчаа тэгвэл. Тэгээд 15 дахь өдөр юу бодох вэ? Тэгэл оо одоо цайсан гэхдээ тэгэл үгүй. Яг 14 ихдээ 14 нэг бол яг хуулиар юм чи гой байгаа. Тий. Тэгээд 15 дахь өдөр ие яана гэдэг. Дараа нөгөө мөрөөдлийн центр тоглолт Монголоор орсон. За чи миний виз гарахгүй байх таа гэсэн. Би нөгөө цагаач магаа цусээгүй. Тэгэл ингээл яг нөгөө дүрм журам буцъя гэд буцсан.
гэдэг нь тэрэндээ ч юм уу эсвэл нөгөө бас нэг тодорхой хугацаанд өнгөрсөн байсан ч юм уу дараа нь Европын орноор ингээд тоглоод ингээд яхад виз гараад аюу сахаан явж хөөрөл ингээд ирсэн. Одоо бол тэгээд ер нь ямар ч ер нь гадагшаа явсан ер нь бол тэгээд ном журмаар л явах гэсэн юм байхгүй юм лий. Хариуцлагатай л багс төрлөө. Одоо бол хуучных шиг тэгээд харлаа л ингээд үгүй бол одоо өнгөрсөн билээ. Өнгөрсөн гэдэг нь сүйд дахиад орсон. Ол зүгээр байдаг гэсэн юм. Ол байдаг гэсэн юм. Бас гарах гэж үзсэн. Солонгос үзэн явлаа. Солонгос харах юм. Солонгос 19 онд явсан шүү дээ. 19 онд. Чи дөнгөж цайхын нэг гадаад байгаадсан да. Ард тийш би нэг Америкт байсан сая. Сая тийм Америкт байсан. Тий, нөгөө талигч байгаа хоёр хүүхдээ ээж дээр нь авчихсан. Манай ангийн охин шүү дээ бас ээж нь. Аа. Тий, тий. Тэгээд яхаа бас нөгөө насан туршээгүй байсан. Нэг нь 17-т, нэг нь 12-т байсан. Тэгээд бас ангийнхаа охин дөр очиод бас тэр үед энд Монгол зөвлөө буужгнаад юм болцсон. Тэгээд нэг сайхан тэр толгойгоо амраачид ирээгээр нэг сар ахс болчиход ирсэн. Сар болсон тий. Чиний тэг очиод юу чин хитэр дарж гэж юм гэдэг байх юм чи. Гэхдээ надад бас 10 жилийн виз байсан сая. Нөгөө нөгөө юугаар нөгөө хүн нөгөө аа 6 сараар дарж. 6 сараар дарж. Тий. Иммиграшн дээр бол 6 сараар дарж таа. Тий. 6 сараар. Аа бас зарим янз янз зүйл тий. Заримдаа өрөөдөг гэдэг. Бас нөгөө асуумж асуу штэ. Асуумж асуугаа та яг ямар зорилгоор явж ирэх гэж байгаа юм гэхээр удаан байх шаардлагатай үед чи бас иммиграшн дээр бас айгүй. Тий, тий, тий. Намаг бол өстэй америк байцсан шээ сая. Аргагүй тийш бас заримдаа бас их харах. Өмнө нөгөө америк явахдаа нөгөө 6 сарын виз авахдаа 5 сар болцсон. Та ажил хийсэн байх гэх намаг чи. Гүй би ажил хийгээгүй би ингээд айгүй гоё байсан байсан гэл тий. Тэгээд гол учны сая чинь амар гоё зэрэхгүй байхгүй. Америкт бол хийж. Америк надад ч юм уу зүгээр яг энэ яг Энэ цагаан хэд гэдэг хожаа байна гэж. Тэ, тийм байна. Батш тийм яг тэр үнэн шүүхтэй. Яг тэр оруулж байгаа хүн биш тэр өдөр муухай ажтай байх юм бол ер нь хэцүү шүү. Оо тий. Тийм тий. Тий, тэр өдрийн дөрөд кофе гоогоо уух юм бол дуусчихлаа. Тийм. Тэр хогд кофе нөгөөгөө дуусчих жоохгүй. Зарим нь бол өөр би найз охинтойгоо ингээд манай найз охинд байдаг. Найз охинтойгоо гоё ингээд баймаар байна. Санаад байна гэхэлээр ингээд аа заа заа удаан байх шаардлагатай юм гээд нөгөө 6 сар марын бол чөлөөт. Гэтэ хөвчлөл 6 сар дараа. Тийм энэ хурц суусан. Гэтэ гоё гоё. Америк тэр тулгаад л димээ. Би өмнө нөгөө 6 сар дотор 5 сар болсон чинь сайн намаа гэсэн зовоож иж орсон. Чи гэдэг сайн бас. Буцангаа. Гэтэ чи сайн худлаа яриад байл та бас. Яг 5 сар. Тэр чи яг 5 сар 30 хоног үсэн гэж хэлсэн. Никол юм гараад. Гоо гоо 5 сар 5 сар гарантай л байсан. А тэр гарант. 5 сар нэг яста гарантай гэдэг чи 6 сар нэгэн төгчөж байгаа хөөхгүй. Юу нөт юу нөт хуулийг бол юм гуйлах болохгүй гэдэг таатай биш үү? Тэр үүнийг хэлчихсэн нөгөө чи батж гээд гэсэн шүү дээ. Бид чи нөгөө би нөгөө хууль журмын дагуу цагаас хүсээгүй буцсан юм байна. Хараар ажил хийж явж байгаад баригдаад ингээд альбом хүчээр ажигдахыг хууль журмын дагуу ирсэн гэж ярихгүй л дээ. Сүүлд бас тэр яг хуу. Тийм үү? Сүүлд америкч гэсэн юм нэр хууль бус болчихгүй л байна. Яг боцсон байна. Яах вэ гэж. Өмнө шаата боцсон юм. Зөв өмнө шүүд тарлцсан. Одоо ингээд Америкт ингээд яах вэ гэдэг. Тэгээ харгаа болж байгаа 5-15 хоног дээр тэгээ цаг болсон. Ер нь юу ч гэсэн чигээ 10 жилийн виз болох байхаа гэж асуусан. Тэгээ тийм нэг тэгтээ Батушкагийн хэлж байгаа үнэ уусан нэг хариуцлагатай байя гэсэн. Багтай байл. Магадгүй минь надад дараа уу. Дараа дараагийнхаа монголчуудаа ч гэсэн. Надад дараа нөр. За гэхдээ би тийшээ тагшиж явахгүй л хөө дараа дараагийнхаа монгол хүнд яг гай болдог л. Тэг үнэ. Америкийн виз чинь үнэхээр хатуу визүүд нэг ч юм Монгол. Уусаа эргэн тойрных нь хүмүүсээс ногоон карт хүссэн эсэх. Тэгэл нэг хин нэг ногоон карттай ч юм уу харалцсан мөн тэгэл гарахгүй шүү юм биш. Тэгэхээр чинь юу нэг ар арийнхаа хүнд хөсөөлт гэдэг яг тэнхээд соёл тэр нэг юу үнэхээр чи виза авал орж байгаа бол чамаас гой асуугаад чи яг бүх юм гой үнэ хэлчихээ ямар сул байхгүй шүү ямар сул юу. Тэр аюу гой. Яг шударгал байх. Шударга болчихлоо. Манай жоо урд хутлаа яриад ингээд тэгээд өөрөөсөө тэрэндээ асуух ороогдоод явчихдаг байхгүй. Тэрээс бол тэгээд асуулт нь яг гой хариулаад яг та ямар ч оронгүй шүү. За энийг ярьж болж байна гэнэ. Америк визэнд орлоо. Одоо бид чинь All Star Master гэж ил болгоод орсон шүү. Тэгсэн маань одоо найз энэ гоо захирал нэг захирал байсан юм. Нэрийг нэлээд яг гоо. Тэгсэн чинь аа манай энэ та яах ч болох гэсэн. Манай энэ All Star дээр ажиллах юм. Би та яах ч болох гэсэн. Би явж үзэх гэсэн. Та гэрээсээ үзэхгүй да гэнэ. Тэгээд бид хат явчихсан. Бид ороод 10 жил аваад гарч ирсэн тий. Америк чи эйгүү барьцсан байлээ. Захирал бол гоё юмсан л та. Манай дэч ажиллаа нэ. Би очих үнснэ гэх. Жохон дээрээс орсон. Жохон дээрээс ирсэн. Жохон дээрээс ирсэн. За тэгээд за тоосоо дээрээс өтчихөө. Тэгээс гоош. Яг нэг тийм болсон байдیں۔ Тэгээд тэр нөгөө юу? За шүд шүд цаор гэж бодож. Тэгээд за шүдээс ямар ч юм буцаад иржээ. Буцаж ирээд мөрөдлийн чатарт ороод мөрөдлийн чатар яг байгуулагдаад эхлээ шууд тусаар тогтлын ордонд шууд эхний тоглолтод баглаад гэсэн. Тэрээс шууд дүр үзэжтэй гэсэн. Тэгсэн. Миний нууц хүч аяг гоё. Цохолдож их гоё байсан тэгэл
Тэгэл ихсэн штэ. Гой нөө шоу драм гэдэг юм бид нар чинь бас бариад. Тэгээд сөүлэн төвөргөө үйлдвэрчлэл хийж байгаа. Яг шоу цоглолт бол биш те. Драм. Тий, драма ер нь бол одоо нэг цагийн одоо нэг үзэгдэлд нэг цагийн жүжигч гэдэг юм уу те. Тэр хоёр цагийн хөтөлбөр байлаа. Нэг нэг жүжиг тавиад хоёр жүжиг тавина гэл. Гэтэ богнох нь нэг цагийн. Тэгээд ингээд нэг нь жоохон инээдмийн, эхнийх нь жүжиг инээдмийн, дараагийн жүжиг нь гоё юм, яг гоё драма жүжиг гэдэр гэл. Тэр зөчмөр ажиллаа. Тэр нэг гоо би тэр санжин уусан чинь соёлын төвөргөө үүдчийн төвөргөө соёлын орлог хоёр орлог газар байгаа. Тий. Цаг болтго. Цамар цаггүй болж байгаа. Цаг болтго. Тэгээд нэг цоошин газар болох хэрэгтэй болно. Тий. Тэгэл тусаар. Тэгээд харин тусаар тогтлын орд маань аюу бас гоё харж үзээ. Тий. Тусаар тогтлын орд нь гэж мөрөдлийн театрын эзэгэнцэн шүү. Тэгээд тэрнээс ч хойш аюу их тоглолтууд болдог болсон шүү. Болсон тий. Рок, pop, инж тоглолт юм ингээл хамтлаг дуустын жүжигийн ш тоглолт төр болдог шүү. Би яг тэр нэг анхны тоглолтыг нь очиж үзсэн тэр зэрэг аюу утаа тоглолт. Бид айгүй удаан тоглолт. Би нэлээд зүйл аваар очиж үзсэн чинь дүрэн л үзчихтэй байсан. Ер нь шүү. Тэр чи яг тэгж хийчихсэн шүү. Ер нь юмны ямарваа нэг юм анхны юмны тесрэлт гэдэг чи айгүй чухал юм биш үү? Тэ. Анхны юм аюу сайн бодож тунгаач хийвэл тэгэл бас дараагийн цаашаа явах замнал нь бас нэг гарч ирдэм болоо гэж бодсон шүү. Тэ. Бүх юмтай адилхан амьдтай ч адилхан л тэ. Тэр хамгийн анхныхаа тохинтой ч айгүй зүв бодож харьцах. Бүгд цаашаа буруу. Бүгд нэг гоё ойлголт байна. Цаашаа буруу таа. Чиг айдхан штэ. Батушкаг амьдлын юмдаг айдхан мэт. Айдхан маргаан баг байсан. Чи тэр дээр алдаа гаргаж ивэл тэр дээр дараагийн амьд дээр ч алдаа гаргана. Чи яг бодож цаа одоо яавал би одоо энийг одоо айдтайхан нэг өөр юм болчихоо. Яавал би нэг буруу алдах юм чи шууд тэрнээс холдчих гээд байгаа байхгүй. Тэр нэгэн туу одоо нэг ахын хүн орсноос батушка нөө бид баажи бидэд бол яг нэг юм нэг юм алтан монгол дундаж царайтай монгол хүмүүс энийг байхгүй. Чи ч юм бол нүд төмсгтэй багын өнгөд сайтай нэг ингээд анхны ингээд хүн болгонд мэдээж бүтлгүй хайр байдаг л да. Чиний анхны бүтлгүй хайр нэлээд хожуу шууд анхных ч юм байв. Чи ер нь бүтлгүй хайр та очиж үзсэн. Ер нь үзгүй. Юу ээ чидэл хүн болсон юм үлч юм байгаа шүү дээ. Тэр чинь дүр өгөх юм биш үү? Ер нь бол чи бас үзсэн юм дээ. Үзс үз. Сапрах гой сапрах юм дээ. Гой гайгүй. Гайгүй. А наач тоохгүй наач. Гэз гараад матаж таах юм байна. Гэхдээ өнөөдөр нөгөө холливуудтай охин болоод маш сайн ариран гороод нэг байгаа гэдэг юм чинь. Тэгээ юу юмхтэн үнийг үгүй ядчихсан. Гүүгүү. Үгүй юу шттэ. Тэм үе байхгүй юм. Байхгүй. Төө чи ямар дг юм байна аа? Ямар дг байна? Сабдг юм байна. Чөөд юу юусэг нэг юм байна. Цаас. Өнөөдөр байгаа маргааш байгаа. Гүүгүү. Гүүгүү бодож янз бүр үлддэг аахгүй чи тэл үлдэх юм байна л да. Бид төч бас энэ давхраас сэтгэл зүйч болсон гэдэг хэрэг явчихсан шттэ. Хүнийг бас ч тодорхойлчихсан те. Тэр бол үгүй ядчихсан уу? Үзэн ядх тохиолдол байгаа аахгүй. Энд бол байс гэсэн. Энэ байгаад жил жил хагас жил үгүй. Ер нь байс бол надад бол тийм бай байс байгаач юм шиг байсан ч юм шиг бодод явчихлаа шүү, тэ. Дүнсээ ядна гэхлээр одоо тийм яа нэгсэн. Яг юмхдээ нэг итгэхэ болоод тэгээд угаасаа худлаа гэж ингээл бодоод. Хүүхдөө тудлаа гэдэг. Тийм юмхдээ хүн болгон худлаа гэж тэгээд бодоод эхэлдэг. Тэгэхээр яг жоохон таац нөгөө нэг тийм үзэг болоход дандаа өөрөө дурлаж, өөрөө хайж явчихсан байна. Аа тийм хүү юмнууд бол ингээл байж байгаа. Хамаг зүг үзээд ядах юм л их болно. Чи ямар хэцүү. Юу болов нэг бошиад тийш ороод. Тэр тийм байхгүй нөгөө талдаа чамаг л үгүй ятаа гэсэн өөр юм байхгүй шүү. Нэр тийм чи бид тэр асуудал муурай асуусан юм чи гэдгийг заварсан юм ер нь өшт тэ. Ирчүүдэг үгүй ятаа тэдэрт өгч байгаа. Тийм үстэ. Тэ. Тийм байна тийм байна. Тэгээ чамаас болоод манай хүн чиг юмуд нь хохроод байгаа байхгүй ойлгож байна уу? Төө энэ нэг юм энэ үнэн хин юм батушка гэж яасан. Энэ юм хөө тэтгий ална гэдэг. За батушка одоо үнэн л үгүй бол очроо залгаж шууд асуулаа шүү. За юу? А тоор тоолж ирсэн үү гэдэг. Чигтэй яг өөрөө үзэн ер нь ядуулж исэн түүх байгаа юм шиг чамаг ер нь мэдчихсэн шүү дээ яаж мэддэг юм бэ бүх хурж яах вэ чам үндэ үзэн яд чинь цаагаа хилжээс үү яг ингэсэн байгаа шүү дээ одоо гэхээр бол ингээд блок хийсэн байгаа шүү дээ мэдгүй би ч одоо тэгээд а усны дугаар шууд олчихвол тэр нэг нэг тийм тухайн үед өрөвчсөн огцон мохтой салсан ч тийм муухайгаар салддаг шүү дээ бас соёлтой жийл байгаа үү тийм дараа одоо ч гэсэн ингээд минд усын зөрүүтэй ингээд сайхан явж байгаа юм шиг л байгаа шүү дээ зөндөө Яа яа. Гоо гоо. Тодгош. Айн яа. Дэлхийн салт юм байна. Тэр одоо охин төв ирэхээр зөндөөд байж таарч байна. Яг зүүн ярьж байна. Тэр шудаг гарч байгаа чи аюул. Батар. Үгүй үгүй тийм олон биш. За цөөхөн байхгүй л. Айгуу жоохон. Олон биш гэдэг нь зөндөөл таарч байгаа хэлвэл. Би ганц хэлэх үү. Зөндөө та
ганц ойрхон байсан бод энэ Улаанбаатар таарахчихгүй заяа баг. Ингээд зүгээр нааш цаашаа тооны дифференциал дээр байхгүй баг. Нааш цаашаа 50 зөрүүтэй хэлж болно. Зөрүүгөө 50-аар. 50 дотор мэдээ. Хөрөнгө тавиас 350 350. Тэгээд өөрө болоод ирчих. 300 үнэтэй бол ер нь энэ тэт зөндөд харна. Талд нь талд. Тэгэхээр хасах нэг юм нэг амираас нэг. Яг Амаз Батушко бэлдээ ороод чи энэ дээр зөвөр инээж байгаа л гараа юу чи гэд бэлдээ ороод чи. За яг хөө. Гэхдээ би гацсан асууч. Яг үнэн л шүү. Хамгийн баг хугацаанд хамгийн багаар охинтой хамгийн баг үе гэжсэн цагийг цаг юм уу хоногийг нэг. За тийм ч яриаг. Гэхдээ доороо хийж чи жил үерхэн штэ. За зү тэгвэл чи яг чи тээ. Тэ? Доор хийж чи гэдэг. Доор тажил юм уу? Амжихгүй юу гэж. Доор хажил. Жилд чи гоот хуцаа шүү. Тэ. Ер нь нэг охинтой гэдэг 7 оноод ч юм уу жоохон таарахгүй болонгууд ингээд. За за би ер нь жоохон муу сонголт хийсэн байна. Болжсэн гэхдээ хойлоо хойлоо болоё гэж хэлж байгаа. Үнэн ээ л шүү Монгол. Ямар чи сайн нэг жил. Одоо гоё өөр гоё юм. Өөр юм яриа. Өөр гоё. Чи гэр санд хариуцгаа. Одоо өөр юм яриа. Зөндөө шарагдлаа шүү. Биш энэ дараа би угаасаа өөр юм яриа. Батаа за яг үнэн ээ л шүү. 7 оноо таарсан 2 оноо таньлаа таарахгүй. За за би ер нь жоохон буруу сонголт хийчихэ. Хойд байга штэ байлгүй тээ. Тийм биш бити доор ажиж байгаа. Тэр чин заавал ер юм ажил босноороо тэгэл ингээл болоогүй зүгээр гоо ингээл харьцаж байгаа байсан биш болно штэ. Бас нэг тэр хүний нэг юм таалагдахгүй гээд чин хүн болго адилгүй штэ. Тэгээ яг маргааш өглөөний тийм бодол төржсэн юм бол байгаа штэ тээ. За. Тэгээ дараа өгөөд яа байх вэ? Одоо өөр юм шиг штэ тээ. За одоо бүр өөр юм. За одоо бүр өөр юм. Тэр таамаг юм байна шүү. Бутлын готом. За одоо би хатаран дээр яах вэ? За мөрөдлийн театр руу гэрэгэд орно. За мөрөдлийн театр ихний тоглолтын амжилттай болж байгаа. Тэнгүүд ихний тоглолтын араас мөрөдлийн театр жилдээ нэг би буруу санааг бол 2 биш баг 3 тоглолтодсон баха. Тэгээ ер нь л жилдээ 2 тоглолт тавар намар гээл хэвчлэн тоглолт өгсөн шүү. Тэгэл тэр нэг тоглолтоо бас тэгэл гадагшаад ч хөдөө орон нутаг ингээл л шүү яваал. Тусгаар тогтмолын ордон булаацлаг эзэнгүү болохоор 2 сармаар Тэгэл тэр чин тэгэл араас нь тэгэл цахиалгууд ороод ирж байгаа юм чинь тэгэл бас. Гэтэ бас харцгаа гайгүй. Харцгаа гайгүй. Олон нөгөө хүмүүсийг нөгөө тэр тусгаарлын ордлоо нөгөө авчрах гэж ч сайн таниулж мэдүүлэх гэж нөгөө хүмүүс ч орж ирэнгүүт өө чи гой залтай юм байна шүү дээ. Гой яг акустик макустик яг гой тогшсон. Тэгээ мөрөдлийн театр за мөрөдлийн театрт одоо хүртэл байгаа шүү дээ. Тий. Тэгээд одоо энэ хугацаанд одоо чи 2012 он болохгүй байна уу? Тэгээ 11 оноос эхэлсэн. 11 оноос. Тий. Ер нь 11 оны намар эхэлсэн тий. За тэгэхээр чи 11 жил болж шүү дээ. Энэ 11 жилийн хугацаанд тайзныхыг бол яваасаа тоолгаа арга байхгүй. Дэлгэцийн хил уурам бүтээл тоглов. Дэлгэц би өөрөө юу? Тийм. А би одоо яг нарийн тоо 10 гаруй кино уурам бүтээл байгаа хаа. Тийм нэг 20 лөө төгчл байгаа хаа. Тийм. Тийм. Гол төр. Тусад төр гэж. Оо янз янз л байна. Тийм. Тийм олон ангит кино, нэг ангит кино, контент ч гэдэм юм уу. Тэр болгоно л тэгэл ороол явах. 20-од юм бол байгаа юм байна тийм. Юу нэг Батушкад эротик киноны санал ирж байгаа юу? Үгүй. Мөрж байгаагүй юу? Үгүй. Оо тийм би тийм үнэлээ. Тийм. Би тийм эротик царайтай биш ээ. Оо үгүй чи юу бас супер. Одоо орлоо. Үгүй үгүй. Тэгвэл наач удаа. Наач шууд дахиад орох гэж байна. Наач ч удаа порно стаар яаж байна. Наач ч удаа чи тэгэж удаарахгүй. Наач яг ингээд чи бид ингээд бодлоо сая зүгээр. Нэр нь яг ялт хийсэн чи яг ингээд хөдөлж ингээд ингээд харж явах тул цараа. Өнцөг өнцөг аймаар агдсан шүү дээ. Ялт гэж төсөө юм шиг зүгээр ингээд. Ямар ч ёо чагдгүй шүү. Хажуугаас ингээд бурхан чиг гарцсан. Хинцэж харагдахгүй. А чи юу ингээд ингээд бойдч бас ингээд дарцсан марцсан даа ингээд гараараа ингээд юм гисэн те. Чамд бол бас гоё юм гарч. Гэтэ порно ч үүсэхгүй дээ. Монгол дэрэг дүрэнд балбадах юм ямар хэцүү юм. Чигт Монгол руу шиг хатад руу порностар руу үзүүл бас. Шведид юу очиод юм юу юугаар авсан юм шиг тийм. Би гайхацлаа. Үндсэн хажид шведид очиод порностар юугаар авсан. Пороо бүгд болохгүйгээр ажиллая гэдэг. Боро чек руу очих гэсэн байна. Гэтэл маазыг одоо Батушкасаа хаанаас сэрлийн нүгөө очих вэ? Чи нэг газараас сонгодын сэргийг ажиллаад. Наач ингэ нэг сэрлэн хөдөлчихөөр буудаг байхгүй байна. Гэтэл яг порно гэхээр ч шууд өгдөгд шүү дээ. Чекд гэхдээ яг үндэ утсан бол батна шүү дээ. Нэр нь. Яг тийм. Яг тийм бай. Оо чамшигтай хүмүүс дуу шууд орно. Тийм.
өөрөө ороод би мань хоёр шиг цайтай өвч пробод орохгүй штэ. Чи тэгвэл би ингээд жүжигчээ. Гэхдээ би ингээд жоохон ингээд гидсэн бол бас шанс байдаг гэж магадгүй л гэж яахгүй юу? Бидэрт бол чи бидэрт бол боломж واخгүй тий. Чи боломжоор яах гэж байгаа юм? Чи яах санаа? Чи нэг кино тоглож тоглож байгаа штэ чи одоо. Ха? Өөр кино багхгүй. За Батушка энэ болохоо манай блогын дээр магад тат дуус хулааг өгш. Одоо дахиад зүгээр тий. Дахиад 3 цаг. Багада нэг цаг явах байх. Тэгээ нөгөө дундуур нь хобитой нөгөө үнэ тэтгэжтэй явахгүй нь баажиг хараад байвал ингээ баажиг өөдөс хараад энийгэл хэлэх байхгүй ямар ч юм цагийн тооцоол менежмент угаасаа байхгүй шүү дээ. Энэ хандгаа тайлгч гээд нөгөө та бидний те энэ нөгөө хагсааны өглөөг цэвэр тунгалаг байлгахын тулд Монс гэдэг групп маань бүх бүтэн хэмжээнд ингээ шинжлэх ухааны үйлдэлтэйгээр Монгол урмлаас гаргаж авсан бүтээгдэхүүнийг хийжээ. Аа. Тэгээ энэ яадаг вэ гэхээр уух юм нь уусны дараа өглөө нь уух юм бол шаардахгүй. Тэгээд энэ нөгөө Хэдийгээр нөгөө таны ид шоудлын үе дууссан байгаа боловч хаяа нэг угаасаа нэг асуудал гардаг ч тийм л байна. Тэгэхээр наач бол мөнх юм байгаа шүү дээ. Мөнх юм биш ээ. Одоо мөнх биш гэдэг юм бэ? Талаар та нэгээс хоёрыг л үгүй шүү дээ. Одоо би сарда нэг байна уу үүтэл байгаа шүү дээ. Тийм үү? Уусаа үгүй ингэдэг байхгүй нөгөө лимит дуусна гэж байдаг юм байна. Дуусна наач. Мөнх юм дуусна. Одоо дэж нь тийм нөгөө хуучин ч бол аягүй сэтгэлийн өөрлөөр явдаг. Одоо тийм сэтгэл мэдлэл хөөрхөөч байчих юм. Өтөр болгон ариран гэрүү орсон хүн уухгүй шүү дээ. Хажууд орсон дууссан шүү дээ. Тэр их хитэн жил өдөр болгонд гэж байдаг хүмүүс байдаг үстэй. Байсан үстэй чи өдөр болгонд битүү байдаг гэж байгаа. Ажиж байгаа. Аваа хараг төвлөлт битүү байдаг үстэй. Өө тэгэл. Ер нь хитэн ер нь 7 хоногт бол нэг 4 5 7 хоногийн 4 5 хоногт бол орж би чи 4 5 хоногт яг нэг тойрог болж бүжгэлдэг үү штэ. Би бол 7 5 орж ирсэн үе байгаа. Бага шүү. Одоо лазер лэн тэр үеийн одоо нэг газар дэж минус зүсгээд үү гэдэг бид багтай фая юм уу. Тэр мэт бол яг тэгж болдог шүү. Нөгөө метрополис. Метроч арай өдр болсон шүү. Тэр ч арай сүүлдэг байх. Метро руу бол нэг тэгтээ 5 дотор ирэх шахаа шүү. 5 дахсан. 5 дахсан даа. А тэр яг тэрнээс өмнө яриад шүү. 2000 гараад 4 дахь 5 дахсан юм байна метроч бас. 3 дахсаас ч эхлэв. Ер нь бол 3 4 5 дахсан бол батны ордог тийм үе байсан шүү. Байсан. Тэг. За манай шар сүрийн ундаа. Энэ чамд аягүй хэрэгтэй. За. Тэг. Наадах чи одоо тийг уухаар сарда 3 4 болоод явчих юм байна. Энэ юу Монгол хийж байгаа. Тафит компани хийж байгаа. Шар сүрийн ундаа. Тэгээд чи нэр амсаад үз. Монголд энэ амсаад. Тэгэхээр үнээр гоё. Тэгээд яа тэгэхээр яг хүний биед хэрэгтэй гэдэг бүх нөгөө амин дэм муу. Амин дэм бүр бүгдээрээ байгаа. Дээрэс нь 12% чи чин фитнес мэнс хийдэг шүү дээ. Аа тий. Тэгээд энэ 12% нөгөө вэ протеин тахгүй. Тэгээд монголчууд мань ийм гоё зүйл хийж байгаа. Тэгээд энэ бол үнэхээр шар сүрийн ундаа манайхан аваарай. Үнэхээр гоё. Гоё чавхтай юм шүү дээ. Гоё автаа. Стой юм тий. Алигч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж бэлэн харин та билүү. Юби хиро. А монгол усыг бол манай экс усыг бол бүхэн мэднэ. Хамгийн гоё ус. За тэгээд пепси бид нар бол Монголдо бид хийж байгаа штэ. Тэгээд савлж байгаа тийм ээ бүгд тий. Тэгээд дээрэс нь зөндөө мэд байгаа. Одоо энэ тайлбарч байна. За, Матушка нөгөө киногоо одоо аваад ингээд нөгөө гадаад байгаа монголчуудаа үзүүлэх гэжтэй. Эхнийх нь зогсоод солонгос юм дараах нь. Тий, солонгос, Шингэний орон, тий, Европ, тэгээд Австрали, Австрал, Япон, Америк гэсэн гин Монгол хамгийн хамгийн гол. Тий, хамгийн. Чи яг тий алин дээр нь харлаа гэж бодож байна. Харц харц гэдэг нэг нь үлдэн л дээ батны одоо. Тий, нэг газар нь жоохон удаан саадах байхаа та. Америк тий удаан саадах байхаа та миний бодлоо. Тэгээд дараагийн удаа яг 5 сар 1 хоноор байдаа. Тэгээд би ч гэсэн Америкч би бас санджид бид нөгөө явахад би бас очиход 3 сар сулцсан юм уу. Гэхдээ ер нь бол гэхдээ Америкийн 10 жилийн визтэй хүмүүс бол ер нь сараас дэш байгаад дэмий юм лээ. Тэгээд 3-4 сар зөндөө болсон яа. Тэгээд дараагийн оролт дээр ч шалгахгүй нь. Яах чиг. Ямар би бол тэгж л ботсон шүү дээ. Сараас дэш байгаад дэмий. Гайгүй. Гайгүй. Чи ч нэг таар хэлээд чи 5 сар 30 хоног гэдэг юм асууж. Харин яг 5 сар 30 хоног мө 6 сар болчихор тэгж шалгаж байгаа. Тэрээс бол би хэлээд чи зүгээр 2-3 сар дөрөв яах чиг. Чи чугаас хүн очно Америк чайг том зүйл жижиг орно биш юм үзээд 3 он сар яг үндэ барагтахчихгүй тэр чинь нөгөө нэг тэнд байдаг 10 жилийн үедээ хүмүүс чинь нөгөө 6 сар өдөхөдрөнгөө гарчаад буцаж орж ирдэг болохоор яг тэгж тэр хүн нь үл гэж харцсан баг хаа. Чамаа тэгээ тийм хүн байна гэж харахгүй. Тэгээ царийг чарамгүй яг тэгчгэр цагаа. Тэгээ гарчаар царайтай гэж тэгээ чам шууд гарахад гэж байна. Яг энэ шведэд тэгээ дээрээс нь шведэд юу басан мэдээлэл чинь бас давхар байж байгаа шүү дээ. Шведэд бас нэг харж ирсэн юм байна шүү дээ. Мэдээлэл очход байх бодвол. Уу тэр мэдээлэл одоо байхгүй хаа. Байсан бол тэ дараад нь дэж бизнес гарахгүй шүү дээ. Бага л да. Тэг чи зүгээр хугацааг өгч болно. Хувь өгөх хугацаа гэж байна. Чамаагийн яасан гоц нь 2 жилдээ мө 3 жилдээ оруулах гэсэн юм байна. Тэрэс чи сая аюу гай мэрчлээ шүү дээ. Энэ мартчихдаг гэдэг. Ичээс мартчихдаг. Мартдаг бол тэр ер нь виз өгөөд чи яа гэх юм.
Тийм зүйл юм мартдаг уу тэр аж консул газар гэж байгаад ч яа тий. Тэр чи өөр л дөө. Яг гоё Монголоор үзтгэв. Кино яваад ирлээ. Энд чи ингээд нэг төсөл үндсэндээ хаагдаа. Тэрний дараа IP дэвгүүд, IP дэвгүүд, IP дэвд орж ийна гэдэг нь ер нь бол нөгөө танаас хамааралтай маркетинг ажил ер нь бол тооцохно шүү дээ. Тэнгүүд дараа дараагийн буцаан ажил кино. Тэр нь харин одоо хавар дараагийнхаа киноны ажилд орно гэдээ бид нар төлөвлөлөө бодоод явж байна. Ер нь бол бид нар одоо энэ триллер жанраа ер нь хөвчлэн барьж явъя гэж бодож байгаа тий. Гэтэ триллер жанр гэж заавалч юм хар бараа 9 жилийн юм бас байх албагүй шүү дээ. Бас нэг гоёор хийж болно тий. Хайр дурлын триллер гэдэг нь. Ер нь хайр дурлын триллер гэж ямар юм бэ? Би сайн жоохоо гадчихсан чи маань хүн тий шүү. Триллер жанр ч өөр аюугаа амттай. Гэтэ амттай шүү. Таагдгүй. Хайр дурл байга шүү дээ. Барьцгүй. Гоё биш л дээ. Барьц байхгүй байхгүй. Тэгээ триллер дээр бол ер нь бол нэг үзэгчдэд зохиолыг ингээ таамарлуулахгүй тааварлжсэнээс төсөөр болох нь бол зохиол амар сайн байна. А тийм маш чухал. Ер нь ямар ч ерөн бүтэл ер нь зохиол айгүй чухал байх гэдэг шүү. Аа. Чи ямар ч үгчэн дуртай байдаг гадны хүмүүстээс. Леонардо Ди Каприо. Тийм хувирлт их сайтай гэж харддаг шүү. Ди Каприо найз октодо 25 үргэлэл хаяад байдаг гэдэг тэр юутай холбоотой юм бол. Тэрийг мэдгүй өөрөөс нь л асуучтай. Яг би нэг шүтдэг болохоор ч л асуусан. Тэр нарийн шинийг юм шүү. Шууд төрсөн дөрөн сайн хайцсан шүү. Сүлийн найз гэнэ. Тэгсэн чинь батлах гэж батлах юм байна. Жижи хадидтай өрхөт байгаа зурагтай лээ. Тийм. Тэр аюу сайн мэдэж байна. Тийм. Жижи хадид чинь заянаас салцсан юм билэ. Хүүхдтэй бол бас. Батлах чинь бас нэг 24 5 охины төсөөл хийж гүсэн юм шүү. Чи дөрөнгөө явуул. Багийн үдэ дээр салаад багийн үдэ дээр салаад гүсэн. Хордов дэрнэ. Хордов дэрнэ. Тэгээд чинь 2 доллар гэдэг чинь яахгүй байна. 2 доллар альбарын 225 2 долларын дараа сайн үргэлж чинь 2 долларын дараа сайн жоо бачаа. Бас Монголд бас пикап руу олохгүй шнэ. Just тийм байхгүй. Баггүй сте. Баггүй. За чи ер нь за юу эс сухчлахгүй. Мэдхгүй за наачаа. Юу бачаа? Юу 10 жил чаас суул юм бэ? А? Би 28 дуус суул. Хаана тийм? Хорол. 40 дуус суул. Хоролын 40 яг арталт байдаг. Гоё ярьж чи. Бичлийн зүүн талда. Тэр надад яг гоё яач. 28 анаас 40 ан. Яг л. 28 гэдэг. Танад ихсэн 28 гэж болсон. 28 бол хороолын юм бичлийн зүүн талд байдаг гол сургууль. А тийм үү? 28 чинь саксны школ ихтэй тий. Тий. Айгүй их. Чамд саксны юм үлд төцнө үү? Гүй би ихтэй багта айгүй их сакс цогтолдог үзсэн шүү дээ. Тэгээд оюутан бол юусоо тоглох байсан. Цэрчэн заалгүй юм ч тий. Тий. Тэгэл суу систем зав зайч ба ховор гарддаг. Тэгэл бэлтгэх юмнууд ихтэй. 28. Гэр чи хараад байсан бэ? Бичил. Бичил юм байна. Тий. За чиний үед бол яг бичлэгийнхэн бол тэр бүр яг чулуу мулгуур байлднаа. Оо байл. Яг тэр 40-дгүй сургуулийнхантай чи их байлддаг. Байлднаа. Сайн байлднаа. Чи ч бас тийм чи ч одоо ялтаас авах юм шүү тий. Юу солирд амтай ч туу. Ахалтыг авах. Яг тэт өөр. Нэг төр. А би 84 шүү. Тэр нэг ахаа гэж хэлээд шүү. Өөрийн ч том ах сууж шүү. Тэгэхээр наа чинь бас нэг илүү юм үтцсэн байгаа. Бидний чулуун байлт тань л үүх шүү. Чулуун байлт тань үү. Тэг чулууны бүтгэлд боцсон чинь ямар ойрхон байна чулуун байлт тань сайхан л байсан мэт. Чи юу нэг хэрэг байлж чав. Сайхан байлж чав. Болчсон. Гэтэ нэг ч айх төр тийм тухай үедэл тэгэл. Юу ч айх үед дараг хөөсөн. Тэр чинь мэд. Нүгэ дараг хөн бол биш. Бас хөдөлгөөнтэй байсан шүү. Хөдөлгөөнтэй гэдэг нь тийм зодон цохоны хөдөлгөөн биш. Ер нь ингээл аа зодож мутдаг гэдэг нь. Найс нөхдөг гэхтээ. Зүрх хараад гадаад голчтой бүгддэг биш те. Гүй. Хитэж багддаг уу? Аймаг гүйж мөдөг. Тийм зүхтааж мухтаа төвөгт нас биш байсаа. Агүй. Тэр нь бичлээ чинь хойшоо ч харанхуу гэж байдаг лу. Тий, наран. Наран билүү? Юу лээ? Харанхуу нарангийнхан л гэж хэр. Нарангийнхан билүү? Тий, нарангийнхан гэл. Нарангийнхан жоохон төвөгтэй байсан уу баг? Оо орж ирнэ. Бас орж ирээ. Төвөгтэй тий. Дэрмэрм хитгэс ш та тий. Тийш орж ирэл нэг ногоон байрны хэрэг самарчаал хүнгүүд хуугаар нь самарчаал гараа авчдаг байсан юм шүү. Ятэр гат юм. Уу хаа газар тийм байд ш та. Уусан. Хойд ч нөө дэрмэрм ихэлсэн л та. Хаас айгуул. Тий. Шууд гэр оролттой залгаа болохоор тэндээс ингээл хоноос нөгөө нэг дэр үйд нөгөө сая юу. Викингчүүд нэг юу англиг орж ирээд нэг довтолцоол хамгийн минь хууг нь хамчаал гараа явчихдаг шиг хаа газар нэг гэр олон залгаа газар ч орж ич нэг байрныхаа нэг хамчаал гараа явчихдаг шиг хэмлээсэн. Би нөгөө тэр баг авах зөндөө сонцсоос аахгүй. Наран билүү харанхуй л үгүй би сая. Тэгээ ийшлэх юм бол харанхуйчүүд хороолын эцс руугаа. А тийм. Хороод гинтлээс хоошоо. Сотын цаашаа тийм баг. Тийш харанхуй. Чи тэгэл юу яг юу хтэн одоо гоё пангууд ярих юм бол танай гэж болдог амар пантанг байх шээх тоххой. Тийм их нөгөө талигчуд нэг гулгаал гэж ярьжсэн л да. Гулгаал гэж.
Би ч одоо тийм баян маян одоо тэгээ тухайн үед нь ягаад мартчихдээ шүү дээ. Одоо яг ярих юм ярих юм хэцүү шүү дээ. Та юу нэг амар шоуддаг гэсэн чинь бүгдэр мэдчихэе. Тэгээ нөгөө тэр тунд бол амар баян байгаа би мэдчихэе. Гулгадаг гэдэг чи юу вэ? Яг нэг но паян гэснээс бас нэг тийм айх юу орж ич нөгөө ангиараа бид нар чи их нөө суйс дээр хонж бэлддэг байсан одоо ч тэгж хонуулхаа болцсон байл л дээ тэгээ нөгөө урлагийн сургуульч нөгөө бус сургуулиучиг гэрте арай ганцаараа компьютер дээр гэрийн даалгавар хийн гэж байхгүй дандаа нөгөө багийн ажиллагаа шаарддаг тэгэхээр нөгөө бөөндөө байхлаар өдөржингөө хичээл ороод орой гэр гэрте очиад нэгнийдээ очиж бужигч болохгүй тэгээ сургууль дээр тэгээл ингээ хонж өнжөөл нөгөө бэлддэг байсан тэгээл нэг өдөр бид нар чи нөгөө бас нэг үе тэгээд бас нэг ууж идсэн шүү дээ бас нэг сургууль солил энэ ярьж болж байна уу юу юу яа дүүс танаа сургууль зөндөө ярьсан л та тэгс чи яг тухайн үед нөгөө юу 1000 арх мэр хийх уудаг байсан шүү дээ тийм хоёр одоо 1000 тийм үстэй тэгээ оюутнууд чи нэг мөнгөтэй шүү дээ 1000 арх уугаал тэгээ нэг өдөр бид нар за одоо цөмөр алин болоо 1000 арх уух уу цөмөр өнө мөнгөө цуглуулж аваад гоё хараа авч байл та гэх хараад өнгөж гарцсан байсан тэгээ тэгэл ангийнхаа нөгөө одоо нөгөө бөөдийгээ өгдөн шүү дээ манай нөгөө бөөдийг одоо гоёлын дайшинс дээр нөгөө тоглолтын шүү дээ бүдүү тэр ч бас манай ангийнх байхгүй тий за бөөдийг миний хүшин яваад аваад ир гээл тэгээ мөнгөө цуглуулж байгаа л ингээд тооцоолсон за ямар ч сэн хоёр хараа бол үрх юм байна гээл хараа тухай 4500 ч байлоо хийдэж байлаа аим үтэй гэсэн үү тий үтэн шүү дээ тухай 1000 арих чи тэгэл 3-ыг авахаар байгаа байхгүй удлаараа тэгээ хараа ч 2200 байсан юм аа за мэдхгүй ямар ч сэн ямар сайн мэддээ хараа ууй гээл тэгэл ээжсэн чинь мөнгөө цуглуулаад за гараад ир гээл бөөдий гараад ирсэн чинь удалгүй өстө бүр 2-3 тор дүүрийн байрал ороод ирлээ. Хөө хийм хараа авчиж байгаа баа гэсэн. Чи яасан юу их юм авчихсан гэсэн. Вэ ариун дээр гээл 1000-ын архийг бөөдчихсөн. Чи хараа баг. Өөрийн стандартад гээд дээшлүүлж гээд. Нэг дээшлүүлээл гоё арих уу гэж бодсон чи. 1000 архи гэдэг чи ямар архи ямар архи вэ? Вэ тухай тэгэл 9 жинтэй нэртэй архинууд байдаг байсан. Барс, Марс, за маач хилүүд. 3 марга зуул. Аа тэгэл тий ч юу дээр явах та. Урмаар дуусах. Яг зүгээр жишээ л бил. Жишээ л юм. Тийм үү. Хувийн юунууд ярих юм. Тэг морд ханга зангаач байл л оо. Юу юу ч. Мортонгоч. А мортонгоч ч байгаа. Үлдвэрлээ. Үлдвэрлээ. Тийм. Тэг нэг яг темирхүү. Тэгээд нөгөө нэг Азийн чон нон да. Аа. Тэд нар ч юм уухгүй. Тийм. Тэгээд тэднээс ч юм бол ер нь тэр нөгөө 1000 архны нөгөө нэг юм уух одоо соёл гэх юм ашиг тэр уудыг үуч яг үндэ тэр нөгөө Азийн чон гарч иж хүмүүс байхгүй болж болсон. Тийм шүү дээ. Тэрнээс яг үндэ. Тийм. Би худлаалгүй амар худагс ойднууд бүр арай их худагс одоо гэхдээ тэр үед ард үе одоо ч бүхэл бүтэн тэрнээс 20 жилийн хугацаа байна 20 жилийн өнд хүний оюун бодол санаа ухамсар бүх юм медик дэвшилж байна одоо сургуулийнхаа одоо 1000 арх юм уу ханиг цагаан арх бариад уугаалцчих жоо ойд харахгүй тийм өөр өгт юм тэр 20 жилийн дараа бүр юм өөр болно бүх юм өөр болж байна арх тарс гэдэг ойлголт ч гэсэн тохирох хэрэглээтэй за ингээд тохирлоод би өнөөдөр орой 2p уучаад харья гэдэг юм хэрэглээд бол одоо тийм болоод тэр нэг ягаад шахаа байцсан те уухгүй бол оо за за тгүүл яах юм шахах юм бол угаасаа уучин чим бол заавал ч үү одоо харж байгаа юм бол те за би чамд өгч юм те харь за чи миний найз юм бол уучих гэж байгаа шиг эдийн голоод байгаа юм гэдэг те заавал уулах цараа гол тийм биз одоо бол тхий байцсан мэлээ уухгүй гэвэл оо за болж штэ Тэгээ одоо бас ингээд найз нөхдүүд хуучин чинь бол ууцлаар л уудаг байсан шин ойр дуулцаг. Одоо бол нөө бацуушка ууж идэхгүй сайхан хоолond идэх юм ярьцсан уу гээл. Шал ондолцсон баг тий. Цаглаа суралцсан тий. Өөр өөр. Тэр үл чинь өсвөр насныхан ч гэсэн айгүй бие хаан даа гараад эрүүл мэндээр гараад багасаа тий. Айгүй мундаг болцсон мөлий. Дихинг дамрын цай виптэн айс тий.
хотын хамгийн гоё таартар гоё хэнийгээ дайлаа. Улс хөгжиж байгаа нь үнэн шүү те. За Батуршкада битэр зөндөө бэлэг өгнө. Оо ямар гоё юм бэ. Энэ амттай шүү. Тэгэхээр зүгээр амснаа. Улаанбаатарын хамгийн амттай таар. Оо за яг би одоо юм мэдэхгүй байна шүү те. Оо юм мэдэхгүй. Дараа нь яач те. Цэвэрлэлсэн те. Энэ шүдний аппарат миний шүдний аппарат ч бас их яригчтэй. Шүдний аппарат хэр хугацаанд зөвхөн 2 жил үгүй. Би өмнө нэг жил зүүгээд бас нэг кино тоглохгоо голоор нь бас аваад жил болоо. Дахиад одоо зүүгээд нэг 5-6 сар болж байна уу? Аппарат баг шүд тгшлэх гээд юм уу? Тий, шүдээ тгшлээ. Миний шүд жоохон гажиг ихтэй байсан. Олон овоогоо зихцэрж байна. Би яг нөгөө нэг чамаас 0 орч агаар хилээ суулсан нөгөө шүдний гажиг засна гэдэг бол нөгөө урлагийн үндийн нүрээ хамгаалж байгаа юм. Уурал таймер чи хамгийн дөрөнд хүний нөгөө шүт айгүй харагддаг. Тэгээ муухай шүттөө л кайфгүй муухай шттэ тэр чинь бас. Удаан сүчин тий. Удаан. Хоёр дахь нөгөө нэг ахуулсан шүд мэд чи ингээд зайнууд нь ингээд хөдлөл явуулчихлаа. Тэр чи ингээд нөгөө хүний ирүүний хэлбэрт нөлөөлөд байдаг хөөе. Тэгэхээр ялангуяа би нэг юуны санаж байгаа тэгэхээр таймер дээр хүмүүс амар харагддаг хөөе. Ингээд чи одоо ингээд харахад ингээд магадгүй дассан байсан гэсэн яг камер дээр ингээд хүний чин нүүрний далийн амар харагддаг. Ялангуяа шүт бол бүр амар хардаг харагддаг хөөе. Тэгэхээр нөгөө шүдээ бас их хайрлах нь айгуу чухал шүү те. Энэ white magic. Кэс юм чи гэдэг үү? Наач хурдгийн зантаа. Яа зөвөрөхө. Сосон газраас шараад гэдэг. White magic. Одоо ямар ч зүйл хоёр удаа өнгө орчор олчихлоо сая. Гэхдээ нөгөө цайны хэсэг юу яваадс нөгөө октод мөнгөтэй болохоор шүдний аппарат зүгэд гэдэг гээд Батушка мөнгөтэй болохоор шүдний аппарат. Оо мэдгүй над бол тийм байхгүй. Шиг тотол мөнгө төргийн тоогоо болсон юм шүү дээ. Окей. Чус тэгэл хөдөлмөрлөө л явж байна ямар ч. Бодор юм хөдөлмөрч л байна. Гус хөдөлмөрлөх л хэрэгтэй залуу юм. Тэр чинь бас хөшмөс юм шиг шүү дээ. Сайн энэ бажи зөвдгөө тоглолт хийсний дараа хүний хэсэж шүү дээ. Тэр ярьцгаасан шүү дээ. Хаан хорвогийн хамгийн үнэтэй машин байна. Хаан юу вэ ингээл? Би даа юм аа хоолмоор эдэс даадаг юм чам. Ингиж яруудлаа. Тоглолтын дараа киноны араас тэгж гинөө. Өөч тийм асуу тасуухгүй намайг баламтгүй юм уу? Үстэн жишээ болгож ярьж байхгүй юу? Киноны араас тэгж гинөө гэж жишээ болгож ярьж байхгүй юу? Чи өдөр болгон пүүц судлаж яваад хогийг ярьж болно шүү. Энэ юм бол битэри мөнөөс идчихэж байгаа. Тэр бол одоо бүр хайса тоох хойсо. Амьдлын зүгээр ганцаараа хийх нь өөрчлөв. Манай зүгээр баримтаа байгаад. Гурван машин авсан. Пүүзний бүхэл бүтэн өрөөтэй болсон шүү. Оо зөө. Амар гоц. Одоо пүүзээ бодитоо гинөө. Чам хэдэн пүүз үлдсэн чи 75 гинөө хүмүүс байна. Яа. Тэр нэг пүүз болгон нэг сая 2 сая үнэтэй. Эм юу базар. Зүгүр бичсэн зүгүр бичсэн би нэг Америкас ирсэн пүүз авчихгүй. За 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 дими үүж авчих таач гэж. Дими үүж авах. Зүгүр тий. Яг тийм цаас сурч байгаа кино нараас. Гүйк тийм багш шнь. Багхгүй тий. Кино сайхтай. Тий дургуу хөөс. Юу. Угаасаа дургуу цайтай л та. Шэ би нэг кино амжилттай болж мэдээж уран бүтээл яад амжилт юм жинжин бизнесийн нэг төрөл юм чинь бас гаг уугаас дээл гэж асуусан байна. Аа яг. Тэгэл эн чинь нэг ажил ивэл амд тосно гэдэг л байх. Ажил тосно шнь. Ам тосч гинөө хөл тосч гинөө л гэдэг асуух. Тэнд л хөл тосцоод байгаа хөөхгүй. Ам тосцохгүй. Хөлөө тосцоод байгаа хэрэг. Хөлөө хамаа норхоор үдэхүүн ингэж л ороод. Тэгэл маа маа гэдэг. Тийм нэгсэн. Аё, түрүү ярьлаа да. Гэтэ түрүүнийх чих нэгч тамаа хүчтэй ч байсангүй л те. Хоёр ярьжсэн чи мань хүн ингэжсэн чи зүгээр нөгөө архиадаас л хийдэг юм гэсэн шүү дээ. Тэр ч тэгж амар хүчтэй биш л те. Яг хамаагүй мэрэхгүй л болох та. Тий. А юу н чи юу н бондер явж штэ тайд тэгвэл ингээд ахаа би тохон үхэн ярьж болохгүй болохгүй байна ярисан одоо л штэ хангалттай штэ өөр саванд үрцэн байгаа дээ штэ охон үхэн ярьж амар ярьж болохгүй гэхдээ үнэн хэлэхгүй л одоо арт юм чи тоглоо шалан ойлгохгүй намайг ч одоо буруугаар ойлгочих чиээс урд уул төр нэмдэж гэж байгаа юм арт юм чи марта бодчих юм бас өөрөө за чамаг ч одоо буруугаар ойлгочих за чамаг яг амар буруугаар ойлгоод яг хаа за илч за хамгийн буруугаар ойлгосон байх даа чи яг хамгийн буруугаар тоглосон даа Юу нөл чамаг тий нэг удаа ингэ Артмун Артмун буруугаар ойлгохгүй Артмун манай нөтрөлг угаас хөнгөн юм мацара гэдгийг угаас мэддэг учраас нэг тэр сервис хөлөөж аваад ойн өстө тийм байна гэж хөлөөж байгаа Батуш хоёр хамгийн сүүлийн сар аюун гарсан гэж байна шүү дээ сартаа нэг удаа л гарч байгаа гэж байна шүү дээ сая тий сар аюун гарахтай нь хаашаа орвоо Өөсөө киноныхаа нээлтээр гарлаа тий кино нэгээд нээлтийнхаа нэлтэрэг бод зүгт хэрэг өөрсдөө нөгөө юугаар продакшнараа гэсэн үг байна. Тэ яг нөгөө киноны хамт олонтой. Тэ. Би тэр сая ерөөсө тэр их асуух байхгүй чамаас. Тэгээ чи айгүй ухаантай хариулах гэдэг баярлалаа. Юу гарч юу? Тэ зүгээр ингээд одоо ингээд аймаг ажлын дараа гарчаад ганцаараа бас их гармаар санагдаад гарсан уу гэж сууж болсон болохоос чамаг зүгээр тийм дээ. Ганцаараа одоо тэгж мэж гарахгүй шүү дээ. Гарахгүй тийм. Гарахгүй шүү дээ. Ой яа дээ хойлоо гарах байлгүй. Тэ чи ганцаараа. Чамшиг ганцаараа үлдээд яваад байгаа юм байна. Ярьж байгаа нөгөө одоо очроо таа ч юм уу гэж асуух гад
Найксиг нөгөө юунот чи энэ одоо шампун тий гурван үе шаттай шампун байгаа. Дээрээс нөгөө серумуд байгаа. Өдрийн шөнийн ингээд тий. Эдгээр нөгөө хэрсээр яатчихгүй ус уналтуу зогсож чи. Би өөр дөр ширсэн баян хэрглэж байгаа. Чи хэрглэж байгаа ба? Баян хэрглэж байгаа. Жоо бууралдах гэдэг байгаа шүү. Нөлөөлөхгүй. Бууралд нөлөөлөхгүй хаа. Бууралч юм бол ерөөсөө нөгөө стресс ажлын ачаалал юу гэх юм. Тэр нь бас тодорхойж юу шин дэж өгөх шүү дээ. А тэр нь түр яг булцуу гэдэг үү? Тийм, булцуу. Нөгөө бус нэг булцуунаас 6 ус урахтай бас бол минийх нэг 2 л байгаа байхгүй шүү дээ. Тэрийг ингээд энэ Nike-ийн ухаар тэр чинь буцаад нөгөө гимтчих бол ахаа нөгөө олон болоод ургаад үсэнгээд их урах тийм болцоотой болж байгаа. Тэгэхээр Nike-ийн бүтээгдэхүүн бол цагдчих байгаа шүү гэдэг таамаглан хэлэв. Энэ сайн бэл блогс нэртэй бас хэрэглээд аа эхнэр ээж хоёр таавад гэж хэрэглээд эхэлж байгаа. Би сая хөө нөгөө энэ тесотын зураг авалтанд ороод ингээд толин ингээд харсан чинь цамраагүй буурлчих нэрэ. Тэгээ би нөгөө мекап хийжсэн нөгөө өсч юмнасээ үгүй энэ буурлыг одоо яах вэ гэж юу одоо энэ буурал чинь бүр 20 дэдтэй дүнгийн 20 гараад бүр амар залурчихсан гэж цамраагүй буурлчих юм. Би бутцсан байгаа шүү дээ. Одоо хоёр талаар амар буурлчихсан. Тийм үү. Одоо бутцсан байгаа юм шиг. Сүнжи энэ ч юурээсээ бүр одоо энэ 30 гарсан байна гэдэг биш. 20 дүнгийн 20 гарч байгаа хөөтд бүр ингээд битүү буурлаад байгаа шүү. 30 гарсан гой зал. 40 40 байгаа манайд ярьж болдгоо юм уу сая? Нэг хутлаа дөнгөж өчтөний 31 үрсэн юм шиг байгаа гэхээн. Тэ? За тэр яах вэ? Миний нас ч одоо бол буурлах гар болсон. Чи данс нэгж буурлаг байгаад байгаа чинь нэг юм санаа зовхгүй байгаад байгаа. Түү буурлаг шүү ингээд харуул. Тийм. Зөндөө буурлаг. За битээр бол буурлаагүй шүү. Чам байр гэсэн энэ ч бодцсон байгаа зүгээр. Чамаа зүгээр хүн ингээд ил мэдрүүлэх гэсэн. Гэтэ арахгүй арахгүй эдэр бодцсон багт миний гац их хоёр нэг байх ойлгомжтой бас тийм. Гэтэ энэ буурал зүгээр юу ахаа нөгөө орчин цагт ингээ хүний унтах цаг багасгаа наана заана хагаар юм бохор мохор. Тэгээд энэ бүх юмнаас хамаар тоглоо. Аа бас бурууга уцсан юм шиг байна. Юу юм. Тэр нэг нэг буцаад нэг ганц хоёр нэг ариран коллиуд ороход урн сэргээ явчихаа гэдэг юм. Уцсан уу. Ужиг юмаа сэргээч гэдэг. Ужиг юмаа сэргээч гэдэг. Хуучны чадвараас хэрэгжүүлсэн буцаад зүгээр гэрэлтэл гэгэлцээд явчихсан юм. Тийм л багтай байна. Тэрс гайг واخ. Наад зүгээр имчлэх. Талигч яг хилдэг байсан. За. Тош гэрэ. Шао утах тусмаа өнгө орох юм аа. Яа, шинэ тоглолт дээр бид чигээл тоглолт дуусаад хувцанараа солиод ингээл дахин алдаад ингээл тэгдэв шүү дээ. Хуцаа солиж байгаа. Айгүй их наавыг тэгж хилдэг байсан. Гин сарнаа. Тэнд байгаад байна. Барьчихна. Шүү дээ тэгэл өсөглөө болно гэсэн. Чи талигч үл сабрих واخ. Чи хааж байгаа шүү дээ хараад байна шүү. Тэгвэл талигч талигч сабрих واخ тий. Чи маргаан сараас нь бол айгүй бүр зэрэг явах واخ. Чи улам ингээд талигч хөөсөнд хараад байгаа бот чи. За яг өөрөө хэллээ. Энэ бол яг бодит үнэн баггүй. Энэ очроо энэ батч корж яг ийм төрлийн үсэхгүй. Улам ингээд талигал усны улам гэлзаал нүүрн гэлзаал шүр 3 цаг унтсан мөртлөөс маргааш нь өдөржингөө ингээд лдүүлж моод яг байх юм байна тий. Юханас гарч ихгүй юм шүү. Манай бичлэл бас нэг тийм найз эсэ бас амар толин штэ бүр ингээл ойтон багт сайх ингээл хонод энэ дээр шаа толигоол яваад маргааш маргааш манайд нойр моор өрөөд ингээл мэрэдэхэд юу мэдэхгүй мөртлөөс солихгүй яваад тэнд тийм тэр жанр юм байна тий байгаль байгаль байгалийн өгдөл шоуны өгдөл шоуны энэ царайтай ч хамт дагалдуулаад тэр өгдлийг бас бурхан өгж байгаа хгүй бонус нь шит тий энэ цари яах юм гэсэн бонус нь шоу гэдэг Хоч бодлоор борсон гэж хэлж гэж байна. Тэгвэл чи бас энэ нүд хүнд болсон царайг ашиглахгүй бол амдэр хайр юм зүтэ бож. Борос угсдаг гэж дандаа баян борос төгдөг гэсэн юм зүтэ. Тэ хайр юм зүтэ бодчихгүй. Хүн юу нөхөө би ингэж зөөр ингэж чамаа гэж цайслуулж ашиглахгүй би уур надаа надаа өгөхгүйс гэж уур чамаа цайслуулдаг юм шиг. Ер нь хүн ингэж сайхан ингэж залуу цаг насандаа тий ойдн цаг ахгүй ингэж ойднаас гараад нэг залуу цаг насандаа гэр бүлтэй болохоос өмнө ингээд ерэн сайхан шуудаад ингээд зүгээрсэн дээ ирсэн. Тий, тий, тий. Гэр бүлтэй хамгийн гол нь тэрэндээ нөгөө тэрийгөө ингээд үүсэх ёстой юм аа үзээд а тэрэндээ автаж болохгүй тий ухамсарлаад ингээд ингээд одоо тавхаатай байна. Тий, үнэхээр болохгүй. За за хэр ухамсарсан юм? Гэхдээ би харин айгүй ухамсарлаад одоо хэлээд сарда нэг гарч ийна одоо маа найс нөхдөд мэдчихэж байгаа хөөсө. Тий. Мундаг ухамсарсан байна. Наач мас намайг тэгээд би сарда нэг юм уу хоёр гарч байгаа критикгүй байна. За чи хийх юм зүйл гэрсэн гэсэн үү? Зүгээр хэрэгтэй. Заримдаа яг амгийн зүйл лимонодоор гэрсэн шүү дээ. Тийм үү? Тэмдэг дэлгэрэн дээр л гэрсэн шүү дээ. Би хамдаа гарч ирэх юм хамгийн хэцүү гэрсэн тийм. Өөр байна та гэж. Тэр их гарч ирэх гэдэг нь надад тэр их. Минт орсон гэдэг юм уу? Би минт орхоо зүгээр дижитэл нь олцчихлаа гэрсэн шүү дээ. Гэтэ сериош ямар шиг гэлцэн дээ байгаад.
Тэрэл дээр чи би тэгээд ажлынхан дээр голчлаа тэгээд харсан шүү дээ. Яг яриул гээд зөндөө байгаа. За тийм ээ тийм. Худлаа дэрж байгаа байлаа. Нэг хой хой гэж юусэн гэл тийм. Яриул бас яриал. iPhone 14-ийг 14 минутанд лизингээр зөвхөн PC Mall-оос аваарай. Утас 7575 3535. Энэ манай болог бай. Бас блог ивент гэж байгаа. IT лаборатори гэдэг байгаа. IT лаборатори болохоор нөө чанар бидний бахархал гэдэг энэ чанартай маш сайн үйлчилгээ үзүүлдэг эрүүл мэндийн лаборатори. Тэгээд биеийн шинжилгээнд оролцож жүжигч хүмүүс чинь нөгөө бие гаргуунд гаргаж тэ уран мөтел гэж яВДэг хүмүүс бие гаргуунд гаргаж болохгүй шүүгээд IT лабораторид бүтэн биеийн шинжилгээнд ороорой гэж нэрхэн бичиг өгсөн байгаа. За тэгээд. За тэгээд эднийх дээрээс нөө им ханган нийлүүлэх байгууллага нь болохоор энэ нөгөө Shiseido гэдэг гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг газар маань им им үйлдвэрлэдэг. Айгуу сайн юм. Тэгээд энэ бол ханад би энийг бол одоо нэг настай охиндоо хүртэл өгж байгаа. Оо за. Тэгээд энэ хашлын юм байна. Энэ хашлын юм манай тэр хүн нэг хайрцаг уусан чинь хашил алга болчлаа дахиад нэг өгч өгчгээд. За. Дундас нь төөр юм яриа л яваад л энэ бидний бүгж байгаа шүү. Тэгээд хэрэглээрээ тэ. Тэгээд дуусгоолаагүй. Зүгээр дуусгоолаагүй. Тавьчихвал дүгүр. Тавьчих бие шаваад байлаа. Тэгээд түр тий бас манайх тийм тайлгч хүмүүс өгч байгаа гэдэг бас. Тайлгч ийш энэ өөр нь хинэ. Энэ яс ихэр чи нөгөө нэг сар нэг удаа очоод хоёр нэг сартай нэг гарч байгаа шүү дээ. Тийм. Тэгээд дараагийн гаралтын дээр чи юу агараа. Бэлгнүүдэд би өгчээд хүм. Энд ингээд надад харагдаад би яг ингээд өгмөр санагдаад. За тийм. Яг нэг өнгөрмөр санагдаад. Чи өгч би бисмод манай бисмодын бэлэг. Писмолын бэлэг болохоор нөгөө жижигчэн хүмүүс чинь би нөгөө амар юм фигурны байх хэвээр. Тэгээд нөгөө фигурны байхад юу шаардлагатай вэ? Аа, том гэж яг зөв. Би харин эрэг чил одоо яг тийм фигурны болоё гэж бодсон. Чи одоо фигургүй байна юм уу? Баяр та. Ялцгийг амар хөстөс аа. Чи чамаардлаа энд. Би гайгүй. Энд чинь фигур гэдэг чинь биш үү? Толгойн хэмжээ, бие хэмжээ пропорционал яг зөв байх хэрэгтэй байна. А тийм байх юм. Аль нэг юм нэг утга учиргүй хэмжээ хязгааргүй том байх буруу байна. Тэрийг бас зөв болгохын тулд за би ганц юм асууж. Яг л би зөв төгтлөг юм байна. Зарим хүмүүсийн доотхон энэ мангар том байвал яах вэ? Хэмжээ тэр яаж зохицуулах юм? Тэр толгойн нэг жижиг доотхон мангар том байвал яах вэ? Тэр бас фигурны асуудал. Фигурны асуудал мөн үү биш үү гэж бодохгүй. Доотхон гэдэг нь аль нэр гэдэг. Би яриад байгаа шүү дээ. Чи дандаа нэг 2 дугаар суугаа юм яриад. Чи биний тэнийг хэлсэн юм уу? Би толгойн нэг жижиг. Ингээ өвдөд дээр яриад майж байгаа яхаа үзүүр загтаа. Тэр бурхны өгөгдлөн за баяр үргээ. Зүгээр ингээ чи тэр өөрөө батушка гэхүү. Гүг чи тэр өөрөө үчиг. Чи тэр өөрөө мэдхүү. Тэ энэ блендерийг өгж байгаа шүү. Энэ юу ягараа нөгөө. Оо за. Өглөө гарахтаа овес мовес ягаад яриад нэг жижиг чинь болсон юм яриад. Тэр чи өөрөө мэдхүү. Гүг бодё босоо бол та. Гэс энэ дээр майж байгаа гэсэн энэ дээр шилний хараад байж. Яас гэсэн чи үзүүр загтаад байна гэх. За энийг бас хийж байна. Энийг ер нь бас харуулах хэрэгтэй юм байна тий. Уутаас нь гаргаж харуулах. Ийм блендерийг оо за. Ойши брэндийн блендерийг. За. Мажи ялтад ирсэн гэдэг өгч байгаа шүү. А дээрэс нэг бинэт нэгд PC мод очив, PC мод ярьчих. Тэгээ нөгөө манай хэрэг мэдэх баг Samsung зөрөгдөг Android барьдаг хүмүүс тууд хамгийн гол утсууд нь Samsung-ийн утсууд байдаг. Тэгээ Samsung-ийн нөгөө S22 A-з гэдэг утсууд. Дээрэс нөгөө энэ Z Flop гэдэг утсууд байгаа. Тэгээ энэ бол нөгөө Z Flop. Тэнийг ахын бол нөгөө багс гэдэг нөгөө юу гэдэг чихтэй чихчүүд нь шүү дээ тий. Тэр бац үлөө багс үлөө. Мэдгүй. За за тэр нөгөө чихчүүд манах мэдгүй. Тэрийг өгнө. А нөгөө flip зэрэг дүрүү гэдэг ааш. Тэр тэрийг ахын бол тэрэнд нь болохоор нөгөө Samsung брэндийн нөгөө watch цаг дүрүү watch дүрүү тий. Аа. Тэр нөгөө тэр нь бидэг биш шүү дээ. Олон жил юм нөгөө Motorola-гийн нэг юм хэлдэг бас тэр аюу гоё санагд тий. Тэр үед бол Hello Moto гэж тий. Тэр чигээр бүтэн Siemens ингээд том карт дээр тэр гөрөнд бүтэн нэг шүү дээ. Тэр их гоё утсаад юу. Тэр үед тэр гөрөнд мессеж их хүчжсэн мэт. Аа бит. За. Тэд охин нөгөө. Тэр чинь Motorola-гийн стартап гэдэг утсах шүү. Утсных нэр. Тэр гоё шүү. Тэр аюу гоё нэр. Тэр юу бичих шиг юу бид утсаар. Бид Монголчууд баг бариг юм байхгүй. Байхгүй хаа. Тэр ихтэй аюу гоё. Тэр л яг санаа. Тэр S4, S10 бүгд юм барьсан. Гүгддэг. Тэр чинь хамгийн гоё мессеж чиг шүү дээ. Тий. Тэр үст охин мөхөндөд алдсан байсан. Аа. Мессеж нь мөнгө төр нэг жил унаа. Мессеж чи ихлэ баг үнгүй байсан шүү дээ. Тийм лөө. Тийм мессеж ихлэ үнгүй байсан шүү дээ. Тэгэхэд алддаг байсан мессеж үлээг үнгүй. Тийм тэгж яа нөө мессеж үнтэй болоод гэсэн чи. Ээж аваад алуулаад тэгээд угаасаа болсон шүү дээ. Тэгвэл тэр чин амар шүнжэг байнг хэч. Тэр л гоё тий. Гоё тий. Гоё бас гоё. Кайфуутын юм шүү дээ. Одоо л ингэдэг нөгөө яг ингэ бүтэг чат чирэг хийчихээ. Мессеж ингэ яг классик тийм нэг гоё тий. Яг бичдэг нэг тийм тийм одоо тэр харилцаанаас чинь л одоо би ихтэрэг найрж авсан шүү дээ. За тийм л их тийм. Бүхэн гарвалсны тийм тийм. Чи одоо SMS-ийг бол одоо ч гэсэн юм хэрэглэгээр классикэр хэмжээнд нь оруулдаг уу? Классик одоо харилцааны нэг хэлбэр мөн хэлбэр болгож байгаа. Ойлгох байх шүү дээ. Хинтэй бай.
чи. Үгүй чи хүн байл байх. Байш тийм чи. Хүн юм чи лээ. Тэр юу яа. За байж. Одоо энэ бол цааних нөгөө иддэг нь байсан. Энэ бол бэлгэлдэг. Энэ бэлгэлдэг. Тэгээ одоо гэр бүлийнхэн да. Гэр бүлийнхэн да тий. Хамтны дээр Зам Батруутын хамгийн хамттай тарддаг. За. Мөн ишээд. Манайг нэг түр хайгаа бидэг өгдөг. Энэ хаана үт юм бэ? Энэ хаана үт юм бэ? Facebook-ээр Instagram-аар ороод захиалхад хүргээд ирсэн. Зам Батрт байгаа. Тэр ер нь бол юу нэг тийм. За тэгээд очоо хоёр нөгөө. Оо за. Ямар аа. Ямар аа гэж. Герман технологи Монгол шаар хараг. Тий, энэ одоо. За. За энэ бол юу бэ? Юу бэ? Очоо тай тагталтай хаа нэг орой та. Шин жилийнхаа ширэг чимээрэ гэж нэрэ. Yes. За. За ашиг тавина. Тийш. Манай бол нөгөө нэгтүүл мань ингээд орж ирсэн цочтой юм гоё бэлэг өгдөг. Тэ? Тийм. Зарим нь ч бас бэлэггүй таарна яг. Тухайн ивент итгэжсэн л бол. Итгэж талхаад. Тийм. Чи бол өнөөдөр аягүй яндоотой байна. Яндоотой байна. Би ч юу яндоотой л таа. Тийм. Юм юм дэрөө. Одоо тийм юм бохоо. Яндоотой ч мэдэн мэднэ. Бүгдэл дайрсан бох яндоотой. Мандыг нэрэг өгдөг нэрэг цэцгэр. Яан дотор залуу. Тэр батны л да миний мэд. Тэр бол батны. Тийм ээ. Өөртөө асуулаа. Хоорондоо өөртөө хариулт өгч. Гэтэ чамаа гаргахад би тэрийг үнэхээр сайн юм байна. Үгүй ээ. Яг дотроо би ч бодохгүй чи ухаантай юм чи боддог байх. Би тийм их хоёр сайн юм байна. Ухаан сууж байгаа гэж. Тийм бодсноо гэж бодохгүй. Би баггүй. Энэ дундагт бааж байгаа нарыг зэрэлгүү гэдэг. Энэ дундаас яг дайгаа гайгүй байгаад тийм баа. За бат. Ядаж хоёр дундаас авъя л те. Хоёр дундаас хоёр торж байл л гэж үзлээ. 22 тоо. 20-с 20 төрөл бас ийг шүү. 20-с 2 төрөл бас гайгүй. Бодлоо те. Хойгаа тоо яг зэрэг гарвал баг хойгаа илүү шансаа гоё яггүй юу? Чамд илүү гоё. Хааша гарвал. Тоо зураг замзгүй гараа явуул гэсэн. Хаа цаг уу яг бат ушгийн ордог газар руу гараа явуул. Яхаад гэж хэлсэн таггүй. Яг чи зүгээр шансаа дээ. Хинтний илүү шанс байгаа гэж бодож байна. Мэдгүй. Үтээс чи бас амфиг үргүүр шаалдаж штэ баа. Тэ энийг л өгчихгүй бол газар бат яваад ганц. Энийг өгчихвэр зүг хоо. Хоёугаа жоохон энийг барьж авахгүй л. Тэ. Тэ нөгөө найрч зүг хүн рүүгээ ингэж суулж байгаа ш. Зүгээр нэг уухгүй цаачмар гаваа гарчихгүй. За амжилттай амжилттай тэ. Ер нь тэрэнд ирээд. Ууч л харин зүгээр. Маа гацсан гэж үгүй тэгэл. Түмүүдэр чамд шууд ирэх. Тэгэхээр чи ирэхгүй шүү надад тэ. Ийм үндэ найзтай явж байгаа. Энд ч гэсэн ойлгохгүйгээр ирэхгүй шүү. За бүр тэгвэл шансгүй. Тэгээ. Тэгээ гомлоо. Шансгүй мөн үү? За өнөөдөртөө батуушгүй мөн ирээд бас ая гоёла. Тэгээ ёстой гоё инеж явлаа. Ёстой гоё юм. Бараг инеж юм шүү гэх юм. Сайн нэг нэг сүртөө сонголтоо юу ч болов. Тэгэхээр тийм ба ямар ч юм нөгөө төлөвлөгөөний дагуу сайн уралж имиж байгаа л гарлаа та нөгөө сэдвүүд чи энийг бэлдсэн би мэдэж байгаа чи нөгөө талиг чинь цуугаад яаж тэнд цуугаар харж ийсэн яаж шардыг мэдэж ийсэн яг намайг бол яг тэр талаар шаарна гэдээ би яг мэдэж ийсэн тийм болгоо тэрнэр зүгээр ухсан зам нэхгүй гэж бодож ирсэн гэхдээ яг юу нь бол гадралж байгаа чи юу тийм тэр сэтгэл хийж ирсэн юу хийж ирсэн сэтгэл шинэ ингэдэг тайлж байгаа ингэдэг бандаж шигтэй ингэж тайлж уулцсан гэдэг хөнгө ингэж ийм хийж байсан. Охт юм уу? Шинэ бүжиг бүжиг заримдаа ингэ хата батуул тийм юм. Яг би л багт ингэж яг нэг юм гүцээд байх бандал ингэ хийгддэг гэсэн. Арай батчих гэсэн үйлдэл бодлоо. Оюутан моётон багт бас мэдхгүй шүү дээ. Мэдхгүй шүү дээ. Мас уучих юм чи мэдхгүй шүү дээ. Чи яг хараа байжсэн. Зүгтөө бид чинь ингэ зөндөө үздэг гэсэн. Үздэг гэсэн шүү дээ. Дуулах гэдэг зөвсч юм уу чи өмнө ингээл дундуурч ингэж шүний гудааж тэр шүний юу гэл нэг нь байсан юм шиг нэг нь юм хүмүүстэй зогсоо. Чи тийм үү хийж гой бие мэе гаргаад тийчээ гой боди бие мэтэд тийм тийм байхгүй. Тэр гайх гайх боцсоо тэр яри чи биш юм шиг. За Бажалтлогийн контрол ажиллагч Цалбаргүй Дижитал Нео Банк энэ жилээс эхлээд үйл ажиллагаа эхэлсэн мөн алдар танин гард багтаа хамтарч ажиллаж эхэлснээр M гард гэдэг цоошин брэнд цоошин баг үүсчих гэсэн. Тэгэхээр Монголын сагс бөмбөгт бас тесрэлт их цаг нь болж байгаа гэж. Тэгээд M банкыг та байга газраас татаад өөрийнхөө гар утсан дээрх банк болгох боломжтой. 30 саядын хүртэлний дээл дээл ирэхэд шалгаад үзээрэй байга газраас. Тий. За болсон уу тийм? Яг үнэхээр бол болдоо. Чи өнөөдөр харин гайгүй яг хүмүүс яг хилхсэний дагуу хилчлээ шүү өнөөдөр. За ямаа. Тий. Би зүрх нь чамаа орж ирээд донгод янз бүрийн яриад хэн бүр хилэхгүй сууж тийм үү гэж бодчих. Өнөөдөр. Сэ чи бичсэн хэсэг өөртөө аягүй ингээд хизээч фордо хилдэг юм сайхан найзууд байгаа тий. За тэгээ Батушкада баярлалаа. Цагтийнх нь уран бүтээл өндөр амжилт хүсье. Тэгээд би тэрийн нөгөө яриулаагүй ярих юм байна. Оо зүгүр зүгүр. Тэр ганц хөр охин хүлдсэн байх шиг байна.
Ухаагүй асуугаагүй одоо тий. Тэр охиныг яриаггүй шүү дээ. Зүйл байна. Шууд ярьж байна. Одоо юу микрофон чинийх. Печэл бири титон гэсэн чинь бичдэг гарчсан гэдэг. Тийм байв удаа гэсэн яриач гэж бодоод. Тийм байна уу? Таахгүй. Одоо нэр 11 сард одоо солонгос те гадны нөлөөг уурсаны кино манаас гарна шүү. Хизэн сар хитэн одоо хитэн сачаад байна. Ер нь яг тэр өдөр нь одоо виз хүлээж байна. Яг тэр өдөр нь бол ер нь 25, 26, 27 гэж Сөүл гэж төлөвлөж байгаа. Тэгээ яг энэ нэвтрүүлэг тэр үеэр гарч байгаа шүү. Яг үнэ. Тийм. Тэгэхээр яг гой таарч байна. Яг гой таарч. Яг одоо гарч байгаа юм. Одоо тэгээ гадуур доо монголчуудаа киногоо бас үзүүлэх гэж бодод. Би яг явчаад ирсэн байгаа шүү саяас те. Аа. Тэ? Визэн гарцсан байгаа шүү тий. За тэгэхээр энэ бас арасныг явж байгаа юм байна. Тий. Бажад яаж визэн гараад тий. Яг гараад тий. Гадны нөлөөгөө тэгээд гадаад IP-д суулга бас нөгөө монголчууд нь үзэх гоё боломжтой болж байгаа юм байна. Тэгээд гоё кино сонссон. Одоо бас гадаад доо монголчууд маань бас Монголынхоо кино айгүй сайн үздэг болсон шүү дээ. Тий. Айгүй үздэг болсон. Маа Монголын киноч бас сайжраад байгаа бол тэргээд байгаа бас хүмүүс гадаад доо монголчууд ч гэсэн айгүй хэрж үздэг болсон. Үүнд нэг л ингээд зогсоод ингээд такс тасалж шít чи мэдээж өөрөө бүх юм байна шít. Тэг юм уу. Оо тэгэл байж шít тий. Тэгээ байж нэг хөрх хохоор төрүүлгээд маа миний нэг кино үзчихээ тийм байхгүй л гэж асуу. Ихгүйш байхгүй л гэж өөрөө мэдлээ юм байна. Найра найра майра бод байна. Тийм найра байгаа үстэй гэж бодоод үлдсэн мэт ядчих жоохон дэрвээс үлдсэн юм байна уу гэж байхгүй ээ. А тийм их гүрийгэд өнгө алдчих шít хаа. Чи чи юм шít чи хаа олоос зөрөөд очиж байгаа юм чи. Мара гадаад таа монголчууд нэг тийм соёлтой шүү дээ. Мөнгөд ээ. За бүгд юм үзээ сурцсан тийм. Тэгээ гоё тэгдэлтэй. Үнэхүү болохгүй. Энд дэргээ дагуулад байхгүй. Гэтэ яг үнэхээр сүүрийг хүмүүс сагтаад байвал хүүлгэж яахгүй. Амар хөргөх. Чимрийг үнэхээр өчмөр өгдөг. Канон дээр гарч. Тэр охины төлжөөд такс бас хэд ч хамаагүй. Яг Ленардо Дикаприогийн сүүлийн найз охин шиг. Тэгээ. Жижи хатид чиг мород. Хин хин блэ? Хин хинтэй өчг сүүрэ. Жижи хатид. Жижи хатид гэсэн тийм. Жижи хатид төвс гараад үл яах вэ? Тийм гоё юм гараад үл. Уггүй гэх юм харахгүй ч нэлээд тахтай ч уггүй. Чи тэгээд орд, чи тэгээд орд. Үнэхээр одоогүй ингээд пробо. За тэгье. Яагаад гүрэлхэр чи тэгээд ордсон чи такс авах. Чи байхгүй чи болтой чи заримдаа бас тий. Чиний мэдлий, чиний кино. Чи бодёрсөж байгаа гадаад хол зорьсон чи ямар хамаатай. Тэр ганц юуны мөнгө тий. Кой кино үтчихрээ гэдэг өгчгэд дараа шууд утас дараагийн болох гээд тийм шүү дээ. Чи утасын дугаарыг аваад авах шаардлагагүй инстаграмаа инстаграмыг авчна айжиг нь авчна чи ядчих айжиг мажид айгүй олон тагчтай фэйсбүүкээс өдрөө тэгвэл чи нээлт цоон шин ингээд ертөнцийн ингээд чамд ингээд бэлдэн бол тэрний дараа чи сайн уу нөгөө хүн чи мэдээ чи чамаас үргүй юу авцсан такс авцсан чи сайн гэж бичсэн шүү дээ чи. Чи энийг тэр хүн мэднэ үстэй гэж байна. Энэ юу гэдэг Батушка энэ юу гэдэг энэ хүн туршлагаасаа яриад байгаа байхгүй. Тийм байх. Тэгэхээр энэ бүх туршлагыг туулаад өнгөрсөн. Өөрөө асар их туршлагаа надруу бухаад байна л да. Яг чам зөвлөд байхгүй. Чи намайг ингэх үү те? За. Энэ үрээд дуусхай манай өнөөдрийн дугаар чижигчэн Батушка манай орцлоо. Тэгэд гадны нөлөөг киног утгагүй IP TV-д орно. IP TV-д орсон хүмүүс гадаад шүү дээ. Эхлээд гадаад. Гадаад хүмүүс тэгэд IP TV-д орохоор нь Монголда үзэж чадаагүй хүмүүс үзнэ. Би ч гэсэн тэдний нэг хаах байх. Батушка байсан. Батушка солонгост байж ин тэгэхээр охтуудаа гой хувцаа өмсөөд гойд очиход батны юм байна шүү. Тэр орой бол Батушка таны хойж мэдэх нь байна шүү. Амжилт. За аюу. Сэний за энэ зарууд чи ахад мэдэх шүү. Тэр батны каунтун кач хийж байгаа. За ингээд баярлалаа. Нүгөөс чинь нэвтрүүлэг хийх юм. Захаа та яг солонгосны юм жоохон пүштэй дөгөр. Яг тэгүр нь пүштэй шүү. Чи пүштэй дээ. За баярлалаа тэгээд. Бач ялтаа хамт угаараа тэгээд. Доор subscribe дараарай манайха. Бай.